Энэ юу гэсэн үг юм бэ гэхээр Макс сайн ирсэнээр Макс үн тэгшлэг сан хоёр инерциал толны систем байлаа гэхэд тэр хоёр инерциал толны системд байгаа хүмүүс өөр өөрсөндөө өөрснөө өөрийнхөө толны систем максимум тэгшлэг бичээд тэгээд ямар нэг одоо чинь цахилгаан сорон зүнтэй туршилт байлаа гэхэд тэрийг тэрний үр дүн өөрийнхөө хувьд өөрчлөлт хийх тийм боломжтой гэсэн өөрчлөлт хийх гэдэг тэр тооцоо таарна. За тэр энэ юу гэсэн юм бэ гэхээр за юу ч гэсэн эхлээд Максвеллийнхаа тэгшлэгийг биччихье. А юуны нөгөө Максвеллийн тэгшлэг за EB гэсэн вектор байна. Тэрний хувьд бичиж болно. Эсвэл AF гэдэг нөгөө вектор скалар потенциалын хувьд бас бичиж болдог шүү дээ тийм. Тэгэхээр эхлээд потенциалуудынхаа хувьд бичиэд хий. За Лоренцийн тохиргоо гэдэг юм байдаг тийм ээ. А Лоренцийн тохиргоон дээр болохоор за эхнийх нь болохоо энийг зүгээр Лоренцийн тохиргооны нөхцөл явж байна. Тэгээд энэ Лоренцийн тохиргоон дээр болохоор тохиргоон дээр Максвеллийнхаа тэгшлийг бичгээр юм болчтой зүгээр юу? Ерөөсөө долгионы тэгшлэг. Эхнийх нь нэг А гэсэн юутай долгионы тэгшлэг. Тэгээд вектор долгионы тэгшлэг. А юу нь болохоор үсгүүр нь болохоор гүйдлийн ягт. А скалар потенциалынх нь үсгүүр нь болохоор цэнгийн ягт гэсэн юм. Ийм болчтой тийм ээ. Тэгээд максимум only covariant болохыг батлна гэдэг нь юу гэсэн үг юм бэ гэхлээр зүгээр одоо энэ хэмжигдэхүүн байгаа шүү дээ. А фи гүйдлийн ягт, цэнгийн ягт гэдэг. Тэгээд дээрэс нь сахилгын орн, соронзон орн гэдэг гээд эднэрийг ерөнхийдөө Лоренц хувиргалтаар яаж хувирах вэ гэдгийг нь шийднэ гэсэн. Яг нөгөө ерөнхий механикийн хувьд бид нар жишээлбэл хурд Лоренц хувиргалтаар яаж хувирах вэ гэдгийг шийдэхийн тулд хурдыг эхлээд дөрвөн хэмжээстэй болгоод тэгээд дөрвөн хэмжээстэй юм дээр болохоор Лоренц хувиргалт шууд ажиллаждаг тийм вектор төр. Тэгээд тэндээс юм хурд яаж хурах нь гэдгийг гаргаж ирсэн шүү дээ. Яг тэр шиг одоо ерөнхийдөө эднэрийг ашиглаж байгаа янз бүрийн дөрвөн хэмжээстэй тийм хэмжигдэхүүнүүд бий болох болгоно гэсэн. Тэгээд тэндээс хувиргалтуудыг нь бичих хэрэгтэй гэсэн. Бичээд тэгээд бичээд Лоренц юу максимум тэгшлэг маань юу болох вэ гэдгийг харах хэрэгтэй гэсэн. За юуны төрөнд цэнийг хадгалдах үйл гэж байгаа. Энд дээр яг ер нь хамгийн түрүүнд бол ийм санаанд орж байгаа юм. Афи хоёрыг нийлүүлээд нэг дөрвөн хэмжээстэй вектор болгоод чи ро буюу одоо гүйдлийн ягт цэнгийн ягт хоёрыг нийлүүлээд нэг дөрвөн хэмжээстэй вектор болгоод болгочмор хавж байгаа. За тэгээд ингээд EB хоёрыг харсан чинь EM болохоор гурван хэмжээстэй вектор, B нь гурван хэмжээстэй вектор байдаг. Энэ хоёр нийлээд яг юу болох нь бас сайн тодорхойгүй байж магадгүй. Айч гэсэн эхлээд энэ J ро 2 маань юу вэ? Энэ хоёрыг хоорондоо нийлж дөрвөн хэмжээстэй вектор болох хэвээр юм уугүй юм уу гэдэг юм. Яхай ботё. За энэ цэнийг хадгалах хувьд бол мэдээж хувьд баксын тэгшлэгээс шууд гардаг гэдэг юм гэдэг нь тийм. А энэ бас энэ Лоренц тохиргооны хувьд бас шууд гарч байгаа. Жишээлбэл яаж авах вэ гэвэл одоо энэ J-гээс энэ тэгшлэгээс дивергенц аваад артлын ротод тэгшлэгээс ё тэгшлээс нь хугацааны уламжлалаар хооронд нь нэмэхээр юу болж байна? Энэ А-гийн дивергенцтэй нэг хүн Т-гийн Ф-гийн хугацааны уламжлалч байгаа. Тэгээд энийг тэгээд энэ дээдлийн Лоренц тохиргооныхоо нөхцөлийг ашиглахаар энэ юм гараад ирчихв үз. Цааныг хадгалдах үү? Тэгэхээр ингэж бас гарч болж байна. За тэгэхээр энийг нь болохоор энэ цааныг хадгалдах үүг хараад одоо юу гэж биччихмээр байгаа үз. Энэ хэд энэ бол дөрвөн хэмжээстэй тэр J ро гэсэн нэгийг нийлүүлээд хоёрыг нийлүүлээд дөрвөн хэмжээстэй вектор болгочих юм бол тэ дөрвөн хэмжээстэй дивергенц байгаа зэнд
тэр векторын төрөө хэмжээчтэй дэвэргийн цэн нойл багх хэрэгтэй гэсэн тэгшил болгоод биччихмээр байна. За тэгэхээр юу ч гэсэн эхлээд энэ raw гэдэг юм чинь өөрөө зүгээр scalar хэмждэг юм биш үү гэдгийг харъя л да. Тэрийг сонирхъя. За тэгэхээр нэг юм Google чинь ийм тэгш үстэй нэг элемент авчиж дотроо цэнийг нь нийт цэнийг нь q байдаг гэнэ. За тэгээ энэ өргөн нь яг хуу тайм байгаа систем delta x гэсэн нэг юм өргөтэй. Тэгэхээр тайм байгаа системд энэ дотор байгаа цэнийг нь ерөөхдөө хоог өрчгөн delta x гэсэн. За энэ хөндлөн чиглэлийн толбыг нэг гэж. Тэгэхээр log өрчгөн delta x гэсэн юм болох юм. За тэгээд энэ нэг одоо хөдөлж байгаа тоолын системээс ажиглая. Тэг юм бол хөдөлж байгаа тоолын системээс ажиглахад нэг ро маань болохоор ро зураастай. Тэгээд delta x нь болохоор delta x зураастай болцсон гэж үү. Хөдөлж тэр хөдөлгөөн нь болохоор энэ x тэнхлэгийн дагуу байгаа. Тийм учраас бид нар энэ x-ийг онцолж үзээд байна. Тэр байгаа гэж үү бодлоо л та тий. Тэгэхээр энэ delta x хөдөлж байгаа тоолын системээс харахад энэ delta x гэдэг маань энэ маань юу болж өөрчлөгдөх ёстой вэ гэхээр юуны төрөнд энд яагаад тэнцвэрийн тамдаг тавьчих вэ? Энэ болохоор ийм цэник ийм дөрвөлжин савн дотор байсан цэник явж чинь тэгвэл тэрийг хөдлөнгүүт тэр цэник нь өөрчлөгдөж чинь гэж байхгүй шүү дээ. Байхгүй шүү. Туршлагаас харахад бол өөрчлөгдөхгүй байхгүй. Ягаад хэрвээ ийм байсан бол яг хөө тэр чирэлээд электрон ингээд атом байж чинь тэгвэл электрон атомд хориод эвэггүй тэрийг нь цэнийг нь гинтгэн өөрчлөгдөв. Саармаг байсан атом чинь саармаг биш болж болно гэсэн үг шүү дээ. Дунд нь байгаа нөгөө цөмийн цэнийг нь өөрчлөгдөв байж. Тэнгүүд гадуур нь явж байгаа электроны хүн цэнийг нь аваад гинтгэн өөрчлөв. Тэгэд байна гэсэн үг. Тэгэхээр тийм ажиглагддаг. Тэгэхээр энийг энэ дөрвөлжин савнд байгаа цэнийг явж байгаа цэнийг явчих байсан явах гэж байсан гэсэн. А хөдөлж байгаа тоолын системээр харахад тэр цэнийг нь хэвээр байна гэсэн. Тэгэхээр тэндээс болоод ингээд тэнцвэрийн тэмдэг энэ таачаад энэ тэнцвэрийн тэмдэг. За тэгээд Лоренц агшилтаар энэ delta x гэдэг маань юу болж харагдах вэ гэхээр delta x-ийг хуахан гамма болж харагдах тийм ээ. Гамма ш нь угаасаа өөрөө нөгөө нэг их хуахан гэсэн юмтай байгаа шүү дээ. Тэгэхээр ийм болж байгаа. Тэгэхээр эндээс хөдөлж байгаа тоолын системээс харахад цэнгийн ягт ингэж өөрчлөгдөж байна. Цэнгийн ягт нь өөрчлөгдөж байна. Өөрөөр хэлбэл ерөнхийдөө яг зүгээр энэ зүгээр ингэж байгаа шүү. Хөдөлж байгаа тоолын системээс ч харахад нөгөө энэ хайрцаг нь чинь урт нь ингээд агшигдсан. Тэгэхээр чинь дотор нь байгаа цэнг нь өөрчлөгдөхгүй юм чинь. Цэнгийн ягт нь x чарга ажиглагдах хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр эндээс шууд ро гэдэг маань юу болж байна? Лоренц скалер биш болж таарч байна. Хэрвээ энэ скалер байсан бол ингэж өөрчлөгдөхгүй байх хэвээр. Ингэж гамагаар үржигдэхгүй байх хэвээр. Лоренц скалер биш. Тэр юу гэсэн үг вэ гэхээр энэ ро цэнгийн ягт маань өөр ямар нэг юмтай нийлээд вектор ч юм уу нэг тийм хэмжигдэх юм болох хэвээр гэсэн. Тэгээд тэндээсээ тэр Лоренц сургалтаараа хувираад ингэж харахад дун ортой юм ро гэсэн юм авчдаг гэсэн. Тэгжиж энэ ч ро гэсэн юм авах. За тэгэхээр одоо төрөнийхөө таамаг мань одоо болгоно. Баттай болж байгаа шиг байна. Тэгэхээр рог аваачаад цэнийн ягттай нийлүүлээд дөрвөн хэмжээстэй гүйдэл гэж нэрлэлч. Тэг энийг одоо энэ тэгээд энийг вектор байх гэсэн таамаг л гэж шүү. Дөрвөн хэмжээстэй вектор. За тэгэнгүүт цэнгийн нөгөө цэник хадгалагдах үйл маань юу болох вэ гэхээр ийм болчих өөр. Ийм болчих. Өөрөөр хэлбэл нөгөө нэг параг товч чиглэлээрээ болвол ингэж бичнэ. Тэгээ энэ маань юу юм бэ гэхээр J0 үхэн кардиент тийм ээ. Тэгээ G0 ч нөрөө руу амжин. Тэгээ энэ цэнийг хадгалах хувь нь ийм болж байна. Тэгээд тэрнээс гадна тэгээд одоо эндээс яг хөө гэхээр юу вэ? Одоо энэ цэнийг хадгалах хувь маань хөдөлж байгаа тоолын системээс харахад ямар байх вэ гэдгийг харъя.
За тэгэхээр одоо бид нэр явах хэрэгтэй. Тэгэхээр энэ уртлын энэ нөгөө билжүү тоолын системээс харахад уртлын энэ уламжлал авч байгаа энэ оператор маань яаж өөрчлөгдөх вэ гэдгийг санах хэрэгтэй. За бид нар тэрийг бол мэднэ. Энэ маань ко вектор шиг хөвсдөг ийм оператор байгаа. А тэгээд юугаа болохоор а j гэсэн энэ дөрвөн хэмжээстэй гүйдлээ болохоор юугээд автсан байна штэ. Дөрвөн хэмжээстэй вектор гэж таамаглал төвшүүлээд байгаа. Тэгэхээр энэ маань ингэж хувирна. Лямдагийн ургуугаар хувирна. За тэгээд эндээс нөгөө хөдөлж байгаа тоолын систем, шинэ тоолын системд энэ J гэсэн дөрвөн хэмжээстэй гүйдлийн дөрвөн хэмжээстэй дивергенцийг бодох юм бол за уртын оператор ингэж хувирна. А J маань болохоор энэ ламдакс матрицын урвуугаар хувирна. За лаамтай. X new гэж байгаа тийм ээ. За тэгээд ингээ харахаар энэ урт энд юу болж байна? Энэ ламда гэсэн матрицыг аваачаад уруугаар нь үржүүлсэн байгаа. Зөв mu гэсэн индексээр холбогдно. Тэгэхээр энэ бол Kronecker-ийн дээрэлт өөрөөр хэлбэл нэгж матриц болж тарж байна. Хөрөлбөл ламда нь 2 тэнцүү багх ёстой гэсэн үг. Тэгэхээр энэ төч. Тэгэхээр дөрвөн хэмжээстэй дивергенц бол ковариант байна гэсэн. Тэгэхээр цэнийг хадгалдах үйл ямар ч системд адилхан бичигдэнэ гэсэн үг. Хэрвээ цэнийг нөгөө нэг цэнийн ягт гүйдлийн ягт хоёрыг нийлүүлээд дөрвөн хэмжээстэй вектор болгочих юм бол тэгээд бид нар нэг яаж хувьснуу тэр хуулиараа хувьсдаг байх юм бол цэнийг хадгалдах үйл ямар ч тоолын системд адилхан бичигдэх нь. Тэгэхээр ямар тоолын систем байгаас хамаархуугаар цэнийг хадгалдах үйл бичиж байна. Энд нэг зүгээр шууд харах боломж байсан л да яаж харах вэ гэхээр энд энэ биш тийм юм гэж байна. Тэгэхээр энэ маань ерөнхийдөө одоо юу шиг аахгүй юу? Аа жишээлбэл векторын уртыг олоход бид нар яадаг вэ? Доороо индекстэй. Одоо жишээлбэл VMU VMU гэдэг ингэ явж байгаа шээ тий. Иймэрхүү юмнууд болвол яваа. Дандаа скалерууд байгаа. Тэгэхээр энэ өмнө нь оператор байгаа. Тэгэхээр тэр оператор нь өөрөө cov вектор маягаар хувьсдаг. Ардталтанд хоёр вектор байж байгаа. Тэгэхээр энэ хоёрын хувьсэл нь хоорондоо ингэ нэг нь болохоор лямдагийн хас лямдагийн уруу шигээр хувьсдаг. Өөрөхийн хувьс лямда шиг хувьсдаг учраас бие биенийгээ ингэ саармагжуулаад тэгээд өөрөө байхгүй тэр хувьсж байгаа тэр юм байхгүй хусаагүй юм шиг юм адилхан илэрхийлэл гаргаад тэндээс нь бас шууд нэг харж бол гэж тооцоо хийх. Одоо нэг рого яг яаж хувьсдгийг нь одоо харъя. Тэгэхээр түрүүнийхээ нөгөө X тэнхлэгийн дагуу явж байгаа тоолын систем байгаа тийм ээ. Тэр тоолын системд ямар байх вэ? За Lorentz-ийн матрицын уруу байдаг тийм ээ. За Lorentz-ийн матрицын уруу гэдэг бодсон хас хвэтэй байдаг тийм ээ. Тэгээ трийг зөвхөн биччихье. За ийм матриц байгаа. А Lorentz-ийн матриц хас хвэтэй. Тэгээ Роджер болоод ингээм ийм байгаад явна гэсэн. А за энэ дэр J гэж зөвхөн зөвхөн X-ийн дагуух байгуулагчийг авцсан байна. Нөгөө байгуулагч нь бол өөрчлөгдөхгүй юм. Нэг нэг гэсэн юм хийж байгаа. За эндээс зүгээр рогийн шинэ ро зураастыг болоод бичиж. Тэгэхээр яг уу гамма ро хасхна гамма v хоохон c квадрат j гэсэн юм байна тийм ээ. За
Тэрвээ Jane Noel болвол яах вэ? Зүгээр яг ингээд нөгөө юу Рожи хоёр ч нөгөө 50 тухайн тэр дөрвөлж хайрцагтай зэнгийн 50 байгаа. Тийм тоглосон систем байгаа. Тэгэхээр тэнд бол гүйдэл байхгүй зүгээр ингээд сэнийг байж байгаа бодчих. Тэгэхээр Jane Noel гэдэг болохоор Ро 6-аас тэн гама Ро гарчгүйч. Яг нөгөө түүний бүтэн тооцоо таарч байна. А чи 6-аас тэн юу болох вэ? Чи 6-аас тэн артлын мөрөнд, дуутлын мөрөнд харгалцсан. А Jane Noel байгаа. Тэгэхээр энэ дэр чи 6-аас тэн хасах гама Ро B гэж гарч байна. Энэ бас эднэрийн яг туршлагатай нийцтэй байна. Тийм ээ. Ро V гэдэг чинь бол юм лээ. V хурдтай явж байгаа Ро гэсэн нягттай цэник. Ро V гэсэн цэнийн нягт үс, гүйдлийн нягт үсгэн штэ. За тэгээд яг цэнийн нягт нь Ро биш, гама Ро болсон байгаа штэ. Одоорой загшилтаас болоод тэгээд тэр гама нь урд орж ирч байна. Бөхшөө. Аа. Тэр а Лоренцийн хувиргалтын матриц ба штэ тий. Аа. Рожи 2 ч ко вектор штэ тий. А Рожи 2 бол вектор контравариант вектор шүү. Рожи 2 ч гэж тий. Энэ нийлээд энэ юу ч юм дээр нийлээд л юу болоо штэ. Контравариант вектор тий. Контравариант вектор. Энийг дээр индекстэй бичээд байгаа шүү. J гэдэг энэ чинь вектор. Тэгжээж нөгөө уламжлал нь доор индекстэй учраас тэрнтэй нийлж байгаа гэсэн үг. За тэгэхээр энэ бол энэ JMU гэдэг дөрөв хэмжээстэй вектор байна гэдгийг нь бол баттагчлаа. Тэгэхээр энэ дөрвөн хэмжээтэй вектор гэдгээс одоо нөгөө Максвеллийнхээ тэгшлэлийг харъя. Одоо энэ ардлын энэ хоёрыг харъя да. Тэгэхээр энэ J ро 2 нийлээд дөрвөн хэмжээтэй вектор болчлоо. Эндээс A фи 2 нийлээд дөрвөн хэмжээтэй вектор болно гэдэг нь шууд хараа. Тэгэхээр эндээс A фи 2-ыг нийлүүлээд A мю гэсэн ийм дөрвөн хэмжээтэй потенциал бий болгочих. Фи А. Н. Дөрв вектор. Энийг бол дөрв потенциал гэж ярьдаг. Тэгэхээр одоо нэг максимум тэгшлэл маань юу болчих вэ чи? Максимум тэгшлэл маань дөрвөн хэмжээтэй потенциалын хувьд ийм болоод хувирчлаа. Одоо дөрвөлөнг ингээд нөгөө А фи 2 байсан тэрийг нийлүүлээд зүгээр ийм ганц юм болчихжээ. Тэгэхээр за энэ тэгшлэл маань covariant байх уугүй юу гэдгийг тооцоо хийхгүй зүгээр шууд авчих. Тэгэхээр бид нар яаж энийг харах вэ гэхээр энэ бол вектор маягаар хувирна. Энэ хоёулаа вектор маягаар хувирна. А энэ уртлын энэ далбарын операторыг бид нэр скалер гэж харсан шүү дээ. Скалер маягаар хувирдаг. Өөрөөр хэлбэл энэ далбарын операторч ерөөс хувирахгүй. Тэгэхээр энэ тэгшлэл бүгдлээрээ ковер юм. Энэ бол скалер. Мэд хувирах тул. Аа тэгшлэл ковер. Дахиад хэлэхэд тэгштэл covariant гэдэг нь юу юм бэ гэхээр энэ тэгштэл орж байгаа хэмжигдэхүүнүүдийг өөрсдийнх нь хуулиар хувиргаад тэгээд шинэ координат системд нөгөө тэгштгэлийг бичгээд яг ийм хэлбэртэй хаах юма гэсэн үг тийм. Зөв эдгээр нь одоо дээрээ 6-аас та байдаг юм. Тийм. За нэг бол Lorentz-ийнхээ тохиргоог харъя. Lorentz-ийн тохиргоо маань юу яах нь вэ? Бас covariant юм уу гэвэл
За, Лоренцо тогтоогоо одоо ингэж бичиж байгаа. Яа гэвэл тэгэхээр сануулхад энэ эйжентээ яг энэ сэник хадгалалтгүйтэй адилхан байгаа юм зүгээр. Тэгэхээр энэ бол дөрвөн хэмжээстэй дивергенц байдлаар бичигдэх гэсэн үг. Хаффи хоёрыг одоо хэмжээстэй вектор болгоч. За, одоо энэ дээр яг хаа, энэ дээр яг нэг төрүн шиг тооцоо хийхгүй шууд харъя. Энэ бол уртлын юу бай тэр уламжлал авч байгаа оператор бол ко вектор маягаар хувирч өөрнө. Артлынх нь болохоор контро маягаар хувирч. Тэгэхээр энэ тэгштэл бас ковариант. Өөрөөр хэлбэл нэг координат системд Лоренцийн тогтолцоо хийцсэн. Тэгээд бүх юм ингээд сайхан болж идэг байлаа гэхэд өөр нэг координат систем, өөр нэг тоолын систем дээр нэг Лоренцо болохоор хувиргаад нөгөө нэг юм үгийн дөрв потенциал дээр бүгдийг нь хувиргаад тэнгууд төр хувиргасан юм нь потенциалууд нь өөрөө өөрснөө бас тоолын систем дээр Лоренцийн тогтолцоо хангадаг байна гэсэн. За, ингээд за потенциалын хувь ингээд болчлоо. Одоо юу дутж байна? Одоо EB2-о яах вэ гэсэн асуулт гарчиж байна. Энэ EB2 шиг юу юм бэ? Одоо энэ яачлаа шүү дээ. 6 шиг E нь болохоор 3 хэмжээстэй вектор, B нь бас нэг 3 хэмжээстэй вектор байгаа. Тэгээд энэ хоёрыг чинь нийлүүл 4 хэмжээстэй вектор яаж гаргах юм? 6 шиг байгуулагчтай юм болцсон байна тий. За, тэгэхээр бид нар энэ дээр яг ямар сэжүр байгаа вэ гэхээр бид нарт нөгөө нэг потенциалууд маань бол нийлээ 4 хэмжээстэй вектор болно гэдгийг одоо мэдсэн байгаа. Тэгэхээр тэр маань их тус болно. За, EB2-ийнхаа тодорхойлолтыг бичиж потенциалаар ингэж илэрхийлж байгаа. За, энийг бүр координатаар нь бичиж лээ. За, B1 нь А нугасаа вектор учраас тэгин дээрээ индекстэйгээр биччихье. За, B2 нь А нэг асхан D1 А3 B3 нь D1 A2 хасхан D2 A1. За, E бол амархан гэж олон юм бичихэрэггүй, шууд E Cox гэж бичиж болно. Тэг хасах D0 A0 Phi гэдэг нь одоо A гэсэн нөгөө дөрвөн хэмжээстэй векторыг 0 дугаар компонент болсон байгаа шүү дээ. Тэг A0 нь явж байна. Тэг хасхан D0 A Кан нэг хоёр гэж гүйдэг. За, тэгээд ингээд харсан чинь энэ B гэсэн вектор дээр дандаа ингээд юу яасан байгаа вэ? За, ротор гэж юу байдаг гэдэг нь шүү дээ. Иймэрхүү ингээд жишээлбэл 1-3-аар 1-3-ийн дагуу X3-ийн дагуу уламжлал аваад 3 дугаар байгуулагчаас X1-ийн дагуу байгуулагчаа тоонд нь хасаад ингээд явцсан. За, тэр E-ийн уламж E-ийн тодорхойлолт харсан чинь бас төстэй. Тэгтээ хоёулаа хасах тэмдэгтэй юм биш. Тэр энийг нэмэх тэмдэгтэй болгохын тулд яах вэ гэхээр K гэсэн индексийг доош нь оруулж, 0 гэсэн индексийг доош нь оруулж. За, индексийг доош нь оруулах чинь бид нэг этагаар явна тийм. Тэгэхээр эхний 0 гэсэн индексийг доош нь оруулахад энэ өөрчлөгдөхгүй. Этагийн хамгийн ихэнд 1 байгаа шүү дээ. Нөгөө 3 нь болохоор хасах нэг байгаа. Тэгэхээр энэ K гэсэн индексийг доош нь оруулахад хасах тэмдэг нь гарч ирнэ. Тэгэхээр энийг яаж бичих болох вэ гэхээр нэмэх нь D0 A K гэж гарч ирнэ. Оо, энэ дэр энэ 0 биш шүү дээ. Энэ уламжлал энэ feeling gradient байгаа шүү дээ. Тэгэхээр энэ K-гаар K-дэх X-кагаар авсан уламжлал багс тэнд.
За тэгэхээр энэ бүх индексийг доош нь оруулсан юм чинь одоо энэ Data-ын энэ B-ийн индексүүдийг бас доош нь оруулчих чинь. B-ийн индексүүдийг бас доош нь оруулах. Тэгээд доош нь оруулахаар яах вэ? Энэ бүх юмнуудын чинь тэмдэг нь эсвэл соригддаг гэсэн эндээ хасахтай ард талтай нэмэгдэх болов. Тэ. За тэрийг яах вэ? Жохон байсан ч бай. Тэгэхээр энэ дэр ийм нэг хэмжигдэхүүн тодорхойлох санаа гарч ирж байгаа. Хоёр индекстэй. Тэгээд энэ хоёр индекс бичихгүй л үү? Эт байгаа юу? Эттэй хаана бичмээр байна? Эттэйгээ би шууд санаанд байгаад уургаад явчихсан. Шууд тэмдгийн сөлчгөр чинь нийтэд орцсон гэсэн үг шүү дээ. Тэгээд энэ энд эттэй орцсон гэсэн. Одоо би яг бүр сайн яа. Эхдээд минь дараа трийг бүр дэлгэрэнгүй бичээд явна. За ийм нэг хоёр индекстэй тодорхойлчих юм бол энэ одоо энэ юм маань энэ бидний авч үзсэн энэ бүх комбинацийг агуулж байгаа зүйн янз бүрийн уламжлалтын юмуудыг тэгэхээр энэ за кан энэ дээр нэг хоёр гурав гэж явж байгаа. Энд болохоор мюн юм. Тоотно айлаас эхлээд явж байгаа. Хоёр нэг хоёр гурав гэд. Тэр ганцхан ийм матрикс тодорхойлж матрикс шиг юм нэг юм тодорхойлчих юм бол тэнд одоо бидний EB гэсэн юм бүгдээр агуулгад болж байгаа. Тэгэхээр энэ F гэсэн юугаа бүр задлаад юм матрикс байдлаар хүчээл дээ. За μ-ийн хоёр тэнцүү үед болохоор эн чинь хооронд устдаад байхгүй болчих. Тэгэхээр энэ диагонал дээрээ дан 0 юм. За түүнээс гадна μ-ийн хоёрын байрыг солилчвал энэ f-мь чинь хасхаар зүгээр тэмдэгээ солилчихно. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ дээд талд нэг юм бодчих юм бол тэрний яг сөрөг тэмдэгтэй хувилбар нь энэ доод талд байна гэсэн үг. Тэгэхээр яг ингээд харахад дээд талд яг 6 гэдэг байгаа юм дээр. 6 тоорхоор зай байна. Тэдний яг сөрөг тэмдэгтэй хувилбарууд нь доод талд орчихно. Тэгэхээр энэ матрикс үг ингээд 6 чөлөөний зэрэгтэй. Яг энэ EB2-ын хоёр хэдэн чөлөөний зэрэг нь тэр нь тоон таарч. За одоо энэ элементүүд EB2-оор яаж илэрхийлэгдэхийг харъя. За хамгийн ихэнд энд байна тийм ээ. Энэ элемент юу вэ? Индекс нь 0.01 гэсэн индекстэй. Тэгэхээр энэ дэр A1-с 0-оор аваад хасах нь A0-оос 1-ээр авсан юм байна. Тэр энэ дээр яаж вэ? A1-с 0-оор аваад A0-оос 1-ээр авсан. Тэр энэ дээр E1 байна. За энэ элемент юу вэ гэхээр μ0 ν2. Тэгэхээр A2-оос 0-оор авсан тийм ээ. Энэ μ дандаа 0 шүү дээ. Тэгэхээр энэ дээр дандаа ийм эдтер гарчирч байгаа үз. Тэгэхээр энэ дээр E2 байна. Энд E3 байна. За доод талынх нь шууд бүгэлчээ хасах E1 хасах E2 хасах E3 гэж гарчихсан. За одоо энэ дуу талын энд юу байна? Энд болохоор индекс нь 1 2 гэсэн индекс байна. Тэгэхээр тэнд юу байна гэхээр тэнд ийм юм байна. A2-оос 1-ээр авсан хасах нь A1-ээс 2-ээр авсан. Ийм явж байна. За энэ хаана вэ? B-ийн тодорхойлолтоос харах юм бол энэ болохоор энд байна тийм ээ. За энэ бол за B3 гэж магадгүй байна. Гэхдээ энэ 2 гэсэн индекс доош орж ирэх хэрэгтэй шүү дээ хоёулаа. Тэгэхээр энэ чинь яг хасхороо солигдно. Тэгэхээр энд хасах B3 байна. За энд юу вэ? Энэ болохоор 1 3 гэсэн индекс явж байна. Тэгэхээр 1 3 гэсэн индекс. За энэ дээр болохоор A3-оос 1-ээр авсан. A1-ээс 3-оор авсан юм байна. За энэ хаана байна гэхээр энд байна тийм ээ. За 3 нь за энийг тэгээд доош нь оруулах юм бол яг энэ дээр бинг тэмдэгтэй болоод энэ та яг таарчгүй.
тэр энэ дээр B2. За, доот талд одоо ганц юм үлдсэн. Тэр юу вэ гэхээр тэрний индекс нь болохоор 2 3 гэсэн индекс баг. Тэгэхээр А 3-оос 2-оор авсан. Асхан А 2-оос 3-оор авсан. X 3-оор авсан. Ийм юм байж байна. Тэгэхээр за одоо энэ дээр нөгөө B-ийн тодорхойлолтоос энийг олно. Энэ мэдээж бол B-нэгтэй холбоотой юм байх хэвээр. Тэгээд тэмдгийг нь харах юм бол энэ хоёр доош орж ирээд бүх тэмдэг нь эсрэгээрээ солигдох хэвээр. Учраас тэмдэг нэг эсрэгээр байна. Тэгэхээр энд хасах B нэг байж. За доод талынхыг бол амархан бүгд чинь B3 хасах B2 B1 гэж бүгд. Тэгэхээр ийм юм энэ манад одоо яхаа бид нэр 2 дугаар юм би юу тензор болж таарна. B2-ийн тэмдэг өөрчлөгдөхгүй л юм шиг. B2-ийн тэмдэг өөрчлөгдөхгүй. B2 энэ байна шүү дээ тийм ээ. Энэ байна тийм ээ. Энэ 3 доош орж ирж штэ. Тэгэхээр энэ нэмэх тэмдэгтэй болчихсон штэ. Энэ 1 доош орж ирнэ. Энд хасах тэмдэгтэй болчихсон. Тэгэхээр энэ бичсэн энэ тэмдэгтэй яг таарат байгаа шүү дээ. Тэгэхээр B2 нь болохоор нэг тэмдэгтэй байна. Энэ яг нөгөө ротор эсвэл вектор үржвэрийг тодорхойлох гэдэг хоёр дахь компонент нэг арай өөр тэмдэгтэй байдаг шүү дээ. Тэрнтэй л холбоотой. Тэрнээс бол B2 нь юм болчихсон. За тэгэхээр энэ F mu nu гэсэн ийм одоо объект тодорхойлчлаа. Энийг яаж хувирахыг нь сонирхвэл F mu nu зөрийн сонирхолтын дор яаж хувирах вэ? Гэдэг сонирх. За юуны өмнө энийг за B маань болохоор F маань болохоор ингэж тодорхойлчихсон байна шүү дээ. Энэ бол цахилгаан соронзон циклон соронзон хүчлийн тензор гэдэг юм тензор байна. Тэгэхээр юуны өмнө за AMU гэсэн бид нар бол AMU яаж хуурахыг мэднэ тийм ээ. Энэ яаж хуурахыг мэднэ. Тэгэхээр энэ бас яаж хуурахыг мэднэ. Тэгэхээр FMU яаж хуурахыг гаргаж болно гэсэн. Гэтэ бид нар энэ AMU гэдэг маань юунаас гарч ирлээ. Энэ маань болохоор covariant vector-ийг индексүүдийг нь доош нь болгоод covariant болгоцсон юм байна шүү дээ тийм ээ. Тэгээ бид нар энийг ерөөсөө өмнө нь хэл яг яаж хуурахыг нь батлаагүй зүгээр ингээд доош нь болгоцсон гэдэг юм яриад байгаа. Тэгэхээр үнэхээр энэ Lorentz-ийн үнэхээр энэ eta гэсэн матриц ашиглаад индексийг нь доош нь болгоцсон юмнууд яг үнэхээр covariant vector шиг хөрвдөг юм уу гэдгийг нь батлааж болчих. Тэрийг харъя. Анхнаас vector байсан юмыг аваачаад бид нар энэ eta гэсэн юмар доош нь индексийг нь доош нь оруулчихдаг ба шүү. Тэгээд тэнгуут энийг covector гэж яриад байгаа шүү. Тэгэхээр энэ үнэхээр covector мөн үү биш үү гэдгийг харъя. Зүгээр ямар ч хамаагүй энэ цогцлол тооны цогцлолго бол covector болохгүй. Болохгүй шүү дээ. Тэгэхээр энийг яаж хувирдгийг нь харах хэрэгтэй. За. За AMU-гийн за шин тооллын системд AMU яаж болох вэ гэхээр шин тооллын системд байгаа юг энэ AMU гэдгийг бид нар бол контравариант вектор гэж мэдж байгаа. Тэгэхээр контравариант вектор шигээр ямар ч үсэн дээрээ индекстэй нөхөр бол контравариант вектор шиг хөвөрнө. Тэгэхээр тэрийг авч шин тооллын системд бичээд тэгээд эта-гаар үржүүлээд нөгөө дугаараа индекстэй юм шин тооллын системд байгаа хувилбар гарч ирнэ тийм ээ. Тэг компонент гарч ирнэ. Тэр одоо тэр дээрээ индекстэйг нь бариад явъя. За дээрээ индекстэй маань юм болохоор контравариант юм болохоор энэ Lorentz matrix-ийн 3-оор хөрвөн. Ийм байгаар явна. Тийм ээ. За тэгээд одоо
энэ Лоренцийн Мартерч маань ямар шинчээр хангадаг юм бэ гэдгийг нэг яриатхай. Энэ Лоренцийн Мартерч маань юу гэсэн юм шүү дээ? Энэ ийм юугар. Ийм тэгшлэгээр тодорхойлогдож байна шүү дээ. Ийм шинчээрийг хангадаг байх юм бол Лоренц Мартерч гэж ярьж байна. Тэгээд за энийг нэг санаад тэгээд дээдлийн одоо энэ Лоренцийн матрицыг энэ илэрхийллийг аваачаад иш нь орлуулж хараа өргөтэй болгоод энийг аваачаад ингэж орлуулах чинь одоо тэгээд бичгээр эта мю зураастай нь зураастай ламда мю зураастай мю ламда нь зураастай нь ю тэгээд артлаас нөгөө юу орчихно буучин байсан тэр уруу онд ламдагийн уруу онд тийм нэг орчирж байна. За тэгээд ингээд харсан чинь юу болж таарав энд нь гэсэн индексээр холбогдож байна. Энэ хоёр бивинийхээ уруу байна. Тэр энэ дэр нэгж матрас орчирно. Ийм ламда дельта нь зураастай ламда гэсэн юм очир. За энэ чи юу гэсэн юм бэ гэхэлэр энэ ламда маань өөрөө нь зураастай тэнцүү байх ёстой гэсэн. За тэгээ үргэлжлүүлэхээр юу а нью зураастай гэж гарч ирнэ. Тэгээд тэнцүү за одоо энэ хоёрыг хар. А-гийн А нью зураастай гэсэн дээрээ индекстэй юм нөхөр байна. Тэрийг эйтгаар үзүүлсэн байна. Тэгэхээр энэ маань нөгөө хуучин координат систем байгаа тэр А-гийн доороо индекстэй хөвлөөр гарч ирнэ. А-гийн нью зураастайгээ доороо индекст. Тэгэд одоо энэ эхний энэ илэрхийлэл тэгээд төгсвөлийн илэрхийлэл хоёрыг тэнцүүлээд харах юм бол яаж юм гэхээр энэ нөгөө бид нар дээрийн индекстэй байсан яг эйтгаар дамжуулаад эйтгаар ашиглаад доороо индекстэй болгоцсон тэр маань яг covariant vector шиг хөрч байгаа харагдаж байна. Энэ харагдаж байгаа энэ ламда гэх Лоренцийн матрицын дээд талын индекстэй холбогдсон байна. Энэ new зураастай энэ нь бол яг covariant vector яаж хөрдөг тэр хөвөл байж. Тэгэхээр энэ бидний зүгээр бүчээр ингээд юунэдийг нь индексийг нь доош нь болгоод нөгөө эйтгаар хөрчүүлэл гаргаж ирсэн юм маань covariant vector гэж. Lorentz covariant. Багхан. За тэгэхээр одоо ингээд тодорхой болцсон юм чинь if on яаж үүдэг байх вэ гэдгийг бол амархан харж харна. За тэгэхээр юуны өмнө энэ уламжлал яаж урах вэ гэдгийг харъя. За энэ шин тоолын систем юм тийм ээ. Тэгэхээр энэ хоёр хоёулаа доороо индекстэй юм байна шүү дээ. Тим юмар бид нар энэ f-ийг бий болгосон шүү дээ. Хоёулаа k тэр хоёулаа ко юм чинь тийм хоёр юу орчихно Лоренцийн матрис орчихно тэгээ тэднэрийн хуучин тоолын систем юуноос болохоор тэр дээд Лоренцийн матрисын дээдлийн индекстэй холбогдоод ингэ явчихна юм болж тэгэхээр энэ яаж юм. За нэг юм болчих. За нөгөөх нь яг уу Ньютон. Энэ хоёрыг одоо ингэж хад хас чинь тийм ээ тэгжиж F яаж хурхан гарна? А Ньютон болохоор
нэг ийм юм байна. За тэгээд харсан чинь урт толын энэ үржил бол яг адилхан юм багач. Нэг л юм гэж. Хаалтны гадна гарахч бол. Тэр F mu nu зураастай тэнцүү. Lambda а mu зураастай mu, lambda nu зураастай nu, F mu зураастай nu зураастай гэж хувирдаг баг. Тэгэхээр ерөөсөө яг энэ covariant vector шиг мөртлөө хоёр индекстэй, хоёр индекс нь хоёулаа доор covariant index. Тэгэхээр энэ хоёр ширхэг Lorentzian matrix шаардж байна. Ийм юмнуудыг болохоор бид нар юу гэдэг вэ гэхээр хоёрдугаар арын covariant tensor гэж хэлж байна. Ингиж хувирдаг объектуудыг а бид нар хоёрдугаар арын covariant tensor гэн. Тэгээд эндээс яг 3 дугаар арын tensor гэж байдаг нь тэр гэж байдаг нь харагдаж байна. Covariant tensor, contravariant tensor гэж байж болно. Contravariant tensor-ийн индексүүд нь дэшегээ орчдөг. Эсвэл хөвөр холимог индекстэй байж болно. Тэр болгонд бол яаж бид нар яаж хувирдаг нь бол гэдэг нь бол шууд индекс нь хаана байрлаж байгаас нь хамаарал шууд ойлгох. За ямар ч байсан одоохондоо бол ингээд 2 дугаар хэмжээний covariant tensor-о ярьж байна. За түүнээс гадна энэ F гэдэг маань U ямар ч чанартай байдаггүй гэхээр ийм шин чанартай байгаа шүү дээ. Энэ mu nu гэсэн хоёр индексийн байрыг солихлоор хасах тэмдэг авчдаг юм байна шүү дээ. Эндээс бас харагдаж байгаа хэрэг тийм. Энэ чанар бол юу? Intersection, intersection нэг бол одоо эсрэг тэгшинтэй чанар гэдэг юм. Antisymmetric чанар. Энэ чанар бол coordinate stolen system шалгалт өөрчлөгдөхгүй гэж харагдаж байгаа. Яг тэгвэл энэ урт толын нөхөр бол зөвхөн хаалтны гадаа гарч байна шүү дээ. Тэгэхээр чинь энэ ард талд энэ хоёрын ялгуур байгаа дэр. Тэгэхээр энд энд байж байгаа. Энэ хоёр mu-ны хоёрыг солиход хасах тэмдэг авдаг байсан бол энд энд mu штрих nu штрих хоёрыг солиход хасах тэмдэг авдаг байсан бол энэ mu-ны хоёрыг солиход бас хасах тэмдэг авна. Тэгэхээр ийм байдаг tensor-уудыг болохоор энэ хоёрдугаар арын covariant tensor-ууд дотор тусгай байрсан үйлдэг ийм tensor-ууд байна. Эднэр болохоор тусгай нэртэй тэгвэл хоёр дифференциал хоёр хэлбэр гэж байна. Яг энэ зарим намууд болохоор би вектор гэсэн ярьдаг. Яг жинхэнэ нэр нь бол дифференциал хоёр хэлбэр гэж байна. За одоо Максвеллийнхаа тэгштэл рүү одоо оръё. Максвеллийнхаа тэгштэлийг BE2-оор илэрхийлээд бичсэн. Бичсэн хэлбэрлэн оръё. Тэгэхээр тэр хэлбэр нь одоо Lorentz covariant юм уу гэдэг хэрэг. Одоо EB2 маань яаж үүрдэг вэ? Трийг олох бид нар. Фитэм мэдчихэе хагаад гэвэл EB2-ийг 2 маань болохоор тэр F гэсэн хүчлэгийн tensor-ийн одоо tensor-ыг нийлээд бүрдүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр F маань яаж хувирах вэ гэдгээс EB2 маань яаж хувирах вэ гэдэг нь одоо мэдчихэж байгаа гэсэн үг. Тэгэж зарчим уу? За, яг үжилсэн. За, яг болчлаа. Тэгэхээр энийг одоо бид нар Lorentz цогцолтой хуваргаад яах вэ гэдгийг харна гэсэн. За эхний юг харъя. За B-ийн дивергенц нь 0 гэж байна тийм ээ. Тэгэхээр B-ийн дивергенц нь 0 гэдгийг юугаа. За би энийг хуулаад
нэг хурж аваачиж гээд сайн хараад байгаа. За F ба юм биш. Одоо ерөнхийдөө энэ тэгшлэглүүдийг л одоо F-ээр илэрхийлж бичнэ гэсэн үг шүү дээ. За B-ийн дивергенц нь ноё гэсэн юм байна. Тэгэхээр юу болох нь? За эхлээд юу гэсэн? За эхлээд энийг нь харъя. Эгийн дивергенц гэдгийг харъя. Тэр нь арай амархан харагдаж байна. Яг тэгвэл энэ Е-нүүд бүгдээ ингээд нэг дор уртсан учраас. Тэгэхээр энэ нь болохоор юу болж байна вэ гэхээр ерөөсөө энэ F гэсэн энэ тензорын эхний мөрийг эсвэл эхний багрыг гэж юм уу? Мөрөөр нь ингээд аваад мөрөөр нь ерөөсөө дивергенц автсан тийм байгааз. Эндээс Эгийн дивергенц нь ро гэдэг нь болохоор ро гэдэг яаж бичих болох вэ гэхээр за DF noise new wahan DX За энийг ингэж бичнэ. Noise new. Тэгээ энийг new гэр авсан уламжлал байна тэ. Тэрийг индексийг нь аваачаад дэш нь оруулсан. Этаг ашиглав. Ийм юм байна. Тэнцүү. За raw гэдэг маань юу вэ? Raw гэдэг маань J-ийн noise component ба. J noise гэд индексийг нь доош нь оруулаад гэвч за энтэй адилхан байна. За арт талын энэ юу болж байна? Энэ юу болж байна гэхээр за за шинэ эхнийхэн компонентыг бичээд үзье. Тэгэхээр энэ дэр хоёр B2 B3 хасхан D3B2 хасхан D0 E нэг тэнцүү J1 гэсэн юм байна шүү дээ. За тэгэхээр B2 энэ төр орсон, E1 орсон юм гэхэлээр нэг байна. Хоёр энэ нэгдүгээр мөр ууж тээ. Хамгийн ихнийг нь 0 дугаар мөр энэ мөр ууж. Тэгэхээр энэ мөрийг харах юм бол яаж вэ? За B3-аас D2-оор авсан байна. Энэ бол 2 дугаар B мөрүүдийн дугаарыг юуныг багны дугаарыг нь дээр нь бич. 0 1 2 3 гэсэн баг нь байгаа шүү. B3-аас X2-оор авсан байна. А B2-оос X3-оор авсан. Тийм ээ. Тэгэхээр би тэрийг энэ дэр тэрийг энд нэг бичижээ. Зя D0 F 1-0 энэ хасах юм хэрэгтэй тийм ээ. Тэнгүүтээ хасах B3-аас
тэгэнгүүтээ хасхна. D1 D2 F1 2. За одоо энэ юу бичээ? За энэ юу болж байна? За B2. B2 ч нэг байж юм тийм ээ. Тэгэхээр хас дахиад хасхна. D3 F1 F1 3 тийм ээ. За тэнцүү G1 гэсэн юм болчих. За энийг дэш нь оруулах юм бол энэ маань юу болох вэ гэхээр юу яаж штэ. Дэш нь оруулах юм бол юу индексүүдийн дэш нь оруулах юм бол нойлыг дэш нь оруулаад маань хэвээрээ. Нойлыг дэш нь оруулаад F1 0 нөгөө юм болохоор нэмэх тэмдэгтэй бол 1 2 нэмэх нь 3 F1 3 тэнцүү J1 гэж. За эхний нойл энэ дээр юу болох нь вэ? Энэ дээр нэмэх тэмдэгтэй байсан байх шүү. Яг гэвэл энэ хасх Е1-с Д0 авчод хасх Е1 ч нь өөрөө F1 нор штэ. Тэгэхээр энэ дээр хасх гэдэг байхгүй. Тэгэхээр энэ маань яг юу болж дарж байна? Д нью F1 нью тэнцүү J1 гэсэн тэгшдэг болж дарж байна. За ингээд бусдыг нь яг уу юу гэртээ таавар хийж үзэр энэ хойно сүүлийн хоёр мөрийг бас ингээд яг тооцоод компонентуудаар нь тооцоод ингээд харахаар эсвэл ойлгомжтой юу болох нь ойлгомжтой байгаа бох. Тэгээд энэ нийлээд юу болж байгааг гэхэлэр DNU F mu nu тэнцүү J mu гэсэн юм тэгшл болчих. Тэгэхээр энэ Max-ийн тэгшлийн хоёр нь нийлээд зүгээр F-ийн хувьд ийм тэгшлэг болчихлоо. F гэсэн хүчлэгийн тензорын, ерөнхийдөө хүчлэгийн тензорын баг нь мөр болгоноор нь авсан дивергенц нь дөрвөн хэмжээстэй гүйдэлтэй тэнцүү гэдэг ийм гоё юм болчихлоо. Маш богинохон. За одоо тэр артлын хоёр тэгшлийн болсон шүү дээ. Тэр одоо тэр уртлын энэ маань юу болох вэ гэдгийг харах хэрэгтэй. Тэр жоохон төвхтэй юм болж явах шиг байна. Төвч магадгүй юм шиг байна. Харъя. Өрчөөс. Өрч. За. За энэ маань нэг юм байж байгаа. Тэгээ тэгштгэлүүд маань болохоор за ийм хоёр тэгшил байгаа тийм ээ. А тэгэд covariant нөгөө тэгштэл covariant байх тухайд бол энэ бол угаасаа covariant байна шүү дээ. Тийм яг гэвэл бүх юм нь яг ингэдэг covariant энэ нь жишээлбэл доороо хоёр индекстэй юм чинь хоёр шиг covariant маягийн одоо lambda гэсэн matrix орч юм гэсэн. Нэг нь Lorentz-ийг. Тэгэхээр энэ дээрийн индексэд D(n)u гэсэн юм байгаа юм чинь lambda-гийн уруу орж ирээд тэр хоёр шиг lambda matrix-ийн нэгэнд нь хураагдчихдаг. Тэгээд зөвхөн
ганцхан шиг ланда матч үлдээд үлдчихэ байж энэ дээр нь барон гар талт нь болохоор GMU гэдэг чинь covariant index учраас дахиад нэг ланда байна гэсэн үг. Тэгэхээр тэр хоёр ланда ч нөрмгийг нийцтэй ингээд энэ бүхлээр covariant болчихж байгаа. За одоо энэ рүү оръё. За B-ийн дивергенс D1 за D1 D1 хин D2 B2 хин D1 B3 тэнцүү гэсэн хэрэгтэй байна. За тэгэхээр энэ за арт толын энэ нийтэд тэгштгэлийн уурчвс нэг компонентийг биччихье. D2 E3 хасах нь D3 E2 нэмэх нь D0 B1 зү ноот гэсэн юм байна. За нөгөөх нь за артлын хоёр дахь компонент нь юу вэ? D3 D1-ын D1 E3 нэмэхин D0 B2 тэнцүү нэг. А ноё. За D1 D2 хасах нь D2 E1 нэмэх нь D0 E3 тэнцүү нэг. За энэ эднийг л бүгдийг нийлүүлээд нэг тэгштэл болгох гэж байгаа шүү дээ. За. За D1 B2 B3 гэж байна. Тэр маань хаана? B1 B2 B3. Тэгэхээр эднийг ингэ ерөөсөө эднийг ерөөсөө одоо иймэрхүү одоо энэ дээд талын нөгөө нэг макс тэгшил байгаа шүү дээ. Одоо энэ хоёр дахь хос байгаа шүү дээ, тийм ээ. Энэ хосыг бид нэр зүгээр ингээд гоё дивергенс байдлаар бичсэн шүү дээ. Тэгээ ингэж бичгэд юу нөлөөсөн байх вэ гэхээр яг ингээд нөгөө нэг энэ тэгшил орж байгаа тэр хэмжигдэхүүнүүд байна. Яг ингээд нэг мөрөнд ингээд гой таарад аваад явц, тийм ээ. Нэг тэрэн шиг одоо энд байгаа за энийг ингээд харсан чинь нэг мөрөнд таарахгүй юм байна гэдэг. Нэг хоёр гоо гэдэг ингээд бүгэрцсэн дэр. Тэр зүгээр ерөөсөө эднийг бүгд өөрсдийг нь энэ хэмжигдэхүүнийг нэг мөрөнд байхаар нэг тийм матрикс юу хэмжигдэхүүн тодорхойлчих юм ерөөсөө. Зүгээр ихээс жим юу нэг гэдэг. Тийм. Хэрвээ тийм байвал яах вэ гэхээр яах вэ? Я. Тэгэхээр энэ дээр яаж нэг тэгэхээр эхэнд нь шууд энэний B-ийн дивергенс явчаа тийм ээ. Тэгэхээр чин энэ зүгээр E-ийн оронд B-тэй тийм одоо матрикс байвал болох гэдэг үү. Тэгэхээр шууд энэ дээр B1 B2 B3 гэдэг чинь. Зя. Нөгөөх нь болохоор нөгөө юмнууд нь юу болох гэдэг юм тэгэхээр за F-ийгээ дуурайгаад юу ч гэсэн энд нь хасах B1 гээд хасах B1 хасах B2 хасах B3 авчиж. За. За тэгээд одоо бид нөгөө энэ юунуудын энэ уламжлалууд нь болохоор уул нь бол дээрийн индекстэй оруулах гэдэг байна тий. Тэгэхээр тэнд дээрийн индекстэй байвал юу өөрчлөгдөх вэ гэхлээр энэ хэсгийн хэсэг бүгдээрээ хасах тэмдэг аваад ноёлдгоор компонентээр уламжлал авсан тэр хэсгийн тэмдэг бол өөрчлөгдөхгүй. Энэ хэсэг бол тэмдэг нь өөрчлөгдөв.
За нойлтой хэсгийн тэмдэг өөрчлөгдөхгүй гэж байна. Тэгэхээр за ингээд мөрөөр нэгэд авсан гэж үтэй те. Тийм бол за нойлтой жишээлбэл энэ явж байна. Хасах бэ нэгтэй байж байгаа. Аа тэгэхээр энэ арт талын эднэр болохоор ямар тэмдэгтэй орох хэрэгтэй юм бэ гэхээр аа 3-2, 3 хасах 2 гэдээ ингэж орох хэрэгтэй болж таарч байна. Е 3 хасах Е 2 гэдэг. Мөн үү. За Е 3-аас аа мөн юм шүү. За. Тэгээд за нөгөөх нь үлдсэн нь болохоор юу болж байна? За энэ дээр болохоор аа 1 дээр E3 хасах тэмдэгтэй. 3 дээр E1 нэмэх тэмдэгтэй болж байна. Аа энэ дээр болохоор 1 дээр E2 нэмэх тэмдэгтэй. 2 дээр E1 хасах тэмдэгтэй. Ийм юм болооч. Ийм матриц бичлээ. Тэгэнгүүт энэ матрицыг хавьд нөгөө юуны Максвеллийн эхний бүлэг тэгштэл болохоор юу болж болох вэ гэхээр G mu nu тэнцүү 0 гэсэн юм болж байна. Тийм болж байна. За одоо бид нэр яах хэв. G mu nu гэсэн гэдэг энэ матриц нь юу болох вэ? Энэ одоо яаж хувирдаг юм байна гэдэг харах хэрэгтэй болж байна шүү дээ. Өөрөөр хэлбэл G mu nu гэвэл F mu nu гэж яаж илэрхийлэх юм? Тэ. Тэрийг одоо харах хэрэгтэй болж байна. Yeah. Тэгээд бичих гээд үзье да. За энийг хайг хуулж авчирна. За G маань юм байна. Энэ юга а нөгөө тэгшлэлийг бас үчичээ. Энэ тэгшлэл гэж байна. Юу вэ? Максвеллийн тэгшлэл маань юу вэ? Ийм хоёр юм болцсон одоо. За F маань юм байна. За G F хоёрын хооронд харьцаа юу вэ? За G G 0 1 нь F хасах F хоёр гур байна. G 0 2 нь F 1 гур байна. G 0 3 нь B3 байгаа тэ. B3 нь болохоор хасах F нэг хоёр байна. А цаашлаад одоо ингээд 3 юм шиг нүдэн гарна. G
нэг. За энийг чи 2 3 нь. Тэнцүү. F 0 1. G 1 3. А E 2 işte te. F hasıq F 0 2. Байн. Тэгээд G одоо E 3. 1 2 нь яаж вэ? 1 2 нь. F 0. F 0 3 байна. За эндээс яг томьёо бичих болохоор байгаа бах тийм. Ямар юм бах вэ? Томьёо. За G нь бол А юу? Эсрэг тэгшэнтэй. Тэгээд ингээд индексүүдийг нь харахаар яг юм байгаа зү. Одоо жишээл G 0 1 гэсэн юм байна шүү дээ. Тэгээд тэрнийх нь яг F нь болохоор яах вэ гэхээр 0 1 нь ороогүй зүгээр нөгөө хоёр индекс нь дандаа явцсан байгаа зү. Жишээл G 0 1 байл гэхэд F 2 3 байж гэн. G 0 1 гээд 1 3 гээд яг тэр индекс 0 1 гэсэн юм ороогүй нөгөө үлдсэн хоёрын 2 нь орчиж байгаа. А тэгээд энэ хас тэмдэг нь яаж болох вэ гэхээр хас тэмдэг нь болохоор юу вэ? За эхний мөрөн дээр болохоор F-ийн F-д орсон индексүүдийн нийлбэрээс амарч. Ингээд алиг нь авч болох юм байна. Хэрвээ индексүүдийн нийлбэрийн сондгоо бол хас тэмдэгтэй, тэгшлүүл нэмэгт тэмдэгтэй байна. Ард талынхд болохоор юунаас амарч. Тэгшлүүл хас тэмдэгтэй бол авчиж гэнэ. Тэгшлүүл хас тэмдэгтэй асуудал бол нэг тэмдэгтэй бол авчиж гэнэ. Тэгвэл энэ яаж бичих вэ? Иймэрхүү маягаар бичих болох ба. За. Эпсилон ийм юм тодорхойлъё. Epsilon mu nu lambda sigma гэдэг юм. Sigma x ийм юм. Дөрвөн индекстэй. За энэ төр 0 1 2 3 нь болохоор 1 байдаг тий. Тэг ингээд аль ч 2 индексийг нь сольсон гэсэн хасхтыгэр хасныг үржигддэг. А аль ямар нэг хоёр индекстэй хоорондоо тэнцүү байвал 0 болчдаг тийм. Тим символ. Чит 0 0 нэг үржигдэх юм үү? Ийм байвал 0. Тэгэхээр ингээ. За АБЦ-д гэж. АБЦ-тэй. Хасмат 1. АБЦ-дэн 0, 1, 2, 3-ийн тэгшлэл юм л. Хэрвээ нэг сондгой тэгшлэл юм бол хасх нэгтэй. Тэгээд бос тохиолдолд тан тэг байдаг. Ийм эпсилон гэсэн тодорхойлолт. Тэгээд энэ эпсилонгоо ашиглаад бид нэр яаж болно?
Эпсилон ашиглаад энэ G-г F-ээр хэлж гэж тодорхой. Энэ зүгт хомёог нь биччихье. Тэсвэл дараа удаа үржилүүлэх хэрэгтэй болчихно. A бэтэд зү. Epsilon AB CD F CD гэд. За F-ийг болохоор нөгөө E-тэйгээ ашиглаад implementation болгоно шүү дээ. Ийм маягаар. Max-ын төгсгөлийг covariant-гаар байдлаа бичих гээд. Ингээд бичсэн чинь ийм хоёрдугаар аргын tensor дээр F гэд. За эхний энэ нэгэн төрлийн биш гэж ярьдаг энэ хоёрдугаар хос байж тэн ороож гэж гэдэг. Энэ хосыг бид нар бол ингээд бичсэн. А тэр F нь болохоор хоёрдугаар амбийн тензор. Энэ цахилгаан сорон зөвөрний хүчлэгийн тензор гэж ярьдаг. E B хоёроос бүтсэн ийм тензор ба 6 компоненттэй гэдэг. Энэ эсрэг тэгшмтэй. За нөгөө хоёрыг нь бичих гэсэн чи бид нар яасан бэ гэхээр эхний хоёр нь жоохон нэм амархан бас бичигдчихгүй юм байсан. Тэгээд яа амархан бичгийн тулд G гэсэн ийм юм зохиотсон байгаа. Бас нөгөөдхөөс арай өөр. Тэгээд тэр G гэсэн G гэсэн одоохондоо бол G гэж бид нэг tensor төр гэж мэдэхгүй байгаа. Зүгээр ингээд matrix очоод тэгээд бид нүдэнд нь очоод энэ B-ийг дэрэг ингээд байрлуулсан юм байгаа шүү дээ. Энийг яг tensor гэж мэдхийн тулд ямар координат солиход Lorentz хувилбар хийхэд энэ яаж болох вэ гэдгийг авах хэрэгтэй. E-ийн хувьд бол бид нар мэдчихэе. За тэгэхээр G-ийн хувьд болохоор нөгөө тэгчдэглийг яг ямар ч үс ингээд бичиж чинь. Тэгээд одоо энэ хоёрын хоорондын хамаарлыг нь харсан чинь нэг иймэрхүү юм ийм гараад ирсэн байгаа. Тэгээд ерөнхийдөө бол харахад бол ингэж бол энэ G гэдэг нь болохоор цахилгаан орны соронзон орнол солигдсон. Соронзон орныг сахилгаан орнол солигдсон байгааз. Одоо F төр чинь YN соронзон сахилгаан орн байсан бол B-ийн бүрэн болохоор соронзон орн ороод ирсэн. Тэгээд энэ хоёрын хувьд яг тэмдэг нь адилхан. Гэтэ энэ сахилгаан орн энэ дээр болохоор яасан гэхээр тэмдэг нь арай эсэргээрээ байгаа. E2-ийн тэмдэг нь хасах тэмдэгтэй ийм байгаа гэж. Тэгээд эднийг бид нар ийм ингэ бичсэн байгаа. Ийм байдлаар яг ийм болж байгаа гэдэг. Тэгээд бид нар ийм дөрвөн индекстэй Levitivity-ийн symbol гэсэн юм тодорхойлоод ингээд одоо ингэж бичнэ гэдэг. Тэгээд орчихсон түрүүний индексэн дээр. Тэр одоо энийг яг ингээд цааш нь бичлүүлээ. За тэгэхээр энэ бол Levitivity-ийн tensor гэж хэлдэг юм чинь. Сорийн дахиад биднэрт энэ delta index-тэй энэ нь илүү хэрэг болно. Энэ болохоор яг хөвлий хасах нэг юм. Юус ингэ бичижээ. Энэ ABCD гэдэг нь энэ болохоор юу юм бэ гэхээр тухайн сэлгэнлийн тэгш сондгой байдал. Тэгээд энэ ABCD нь өөрөө сэлгэмэл биш болвол энэ тэгш сондгой байдлыг нь ноль гэдээ орчно. Жишээлбэл одоо энэ дээр байгаа энэ шинэ хоёр индекс зэрэг давтад орсон гэдэг байх юм бол энийг ноль гэдээ орчно. Энийг бид нэр болохоор Levitivity-ийн символ гэж. Гурван хэмжээстэй үед бид нар энийг ашиглаад нөгөө вектор үржүүрэнтэй гэх гоё юм бичих болохсон шүү дээ. Тэрний л дөрвөн хэмжээстэй хувьбар мөн. За тэгэхээр одоо ерөнхийдөө за F нь FG2-ын одоо харьцааг нь одоо орно бичих юм бол одоо ингэж бичээ. За энэ 6 харьцааг сайн харж байгаарай. Ингээд хасах тэмдэгнүүд бас байгаа. Тэгэхээр бид нэр G-ийн индексүүдийг дээш нь гаргаж ирнэ гэж төсөөл. Хүн толын.
Тийм бол энэ knowledge deletion гаргахад яах вэ? А knowledge deletion гаргахад бол үгүй яах ч үгүй те. А нэгийг deletion гаргахад хасах тамдык авдаг. Тэгэхээр энийг яаж бичиж болж юм бэ? G-ийн дээрээ 0 нэхтэй. Тэгэхээр энэ хасах тамдык нэмэгтэйгээр бичиж болж байна. За 0 1 2 3 гэсэн юм те. За энийг хахахлаар яах вэ гэхээр дахиад энийг deletion болгож чинь гэж нэсвэл тийм бол 2-ыг deletion гаргахад өмнө хасах тамдык ороод ирнэ. Тэгтээ энэ дээр 0 2 1 3 гэсэн ийм дараалал байгаа. Тэгэхээр энийг дараалалт нь оруулахын тулд нэгийг 1 2 2-ийн байрыг солих хэрэгтэй. Тэгэхээр 0 2 1 3 гэсэн сэлгэмэл маань өөрөө ба сондгой сэлгэмэл гэсэн. Тэгэхээр нөгөө энэ epsilon юм уу эсвэл хасхныгийн тэр сондгой зэрэгтэй энэ тоо бол хасхныг байна. Тэгэхээр тэр хасхныгтэйгээ нийлээд энэ хоёрын дэш орж исэн хасхныг чинь хуваагдаад а ерөөхдөө энэ юм хөө байдлаа биш болно гэсэн үг. За G02 гэсэн юм байна. 02-ыг нь дээр нь оруулаад тэгээд P энэ юу гэсэн бичсэн дээр юм байна. 02-ыг нь дээр нь гаргаад оронгоор талд нь F13 гэж байна штэ. Тэгэхээр тэрний өмнө талд нь юу орж ирэх хэвээр байх гэхээр энэ тэр 0213 гэсэн сэлгэмэл маань нэмэх үнө хасах байна гэдгийг илэрхийлсэн нэг тоо байх хэвээр болж байгаа. Тэр нь бол хасах нэг. За энийг болохоор дэш нь оруулахлаар 3 дэш ороод хасах тэнд гараад ирнэ. А зүгээр шууд юм болно. А тэгээ сэлгэмлийнх нь одоо тэгш сондог харах юм бол 1 2 хоёулаа энэ 3-ын өмнө орох хэвээр учраас энэ бол тэгсэн тэгш сэлгэмэл байна гэсэн үг. 3-ыг 1-тэй солиод 3-ыг 2-тэй солиж ийж 3 хамгийн ард талд орж ирнэ. За энэ дээр яаж вэ? 2 3 2 3-ыг хоёулынгийн дэш нь оруулахар чинь хасхын нэмэх болоод ороод ирнэ. За тэнгуүтээ сэлгэмлийнх нь тэгш сондог нь юу байна? Тэгэхээр 3-ыг дэш нь хоёулынгийн одоо юу яаж харгаа шүү дээ. Давж гарах хэвчтэй. 2 бас дахиад давж гарах хэвчтэй. Энэ бол тэгш сэлгэмэл байна. За энэ хоёр дэш орохоор бас хасх тэмдэг гарна. Аа энэ бол ямар сэлгэмэл байна? За 0 ийшээгээ 2 удаа шилчэн. Тэгэхээр тэгш байна. За тэнгууд 2 ч нэгшээгээ 1 удаа шилчэн. Тэгэхээр сондгоо байна. Тэрнээс болоод энэ хасх тэмдэгтэй байна гэсэн үг. За энэ дээр 1 2 дахиад дэшээ ороод хасх сэнийг болно. Ба сэлгэмлийн маань тэгш сондгоо нь юу байна? Тэгэхээр зөвхөн 0 ийшээгээ 2 дамжиж явах хэрэгтэй. Тэгэхээр сэлгэмлэл маань тэгш байна. Тэгэхээр одоо энийг бүгдийг нэгтгээд зөвхөн ганцхан юм том юм бичиж болж байгаа одоо. G дээрээ индекстэй А Б тэнцүү а хасхныгийн энэ ABCD-ийн юу ABCD-ийн тэгш сондгой байна. Тэгээд F CD гэсэн маягаар бичиж болчихно. Тэгээд энэ дэр бол CD гэрэ нийлбэр авна. За энийг өөр өөр нэвслэн оруулаад ABCD FCD гэж бичиж байна. За CD гэр нийлбэр авч байгаа шүү дээ. Тэгэхээр энэ дэр яг энэ томыг харахаар GF2-ыг холбсон томыг харахаар зүгээр л ганцхан шиг F-ийн элемент нь ганцхан шиг G-ийн элементтэй байгаа. Тэгэхээр энэ үнэндээ бол энэ баруун гарт нэг нийлбэр байгаа юм шиг харагдаж байгаа боловч энэ нийлбэр дотор бүх ганцаас бусад бүх гишүүд нь 0 байна гэсэн үг. Яагаад гэвэл энэ AB ч нөгөөдсөн байгаа. Аа тэгэнгүүт ганцаас гэн 2-оос бусад юм. За AB ч нөгөөдсөн байгаа. Тэгвэл AB нь бэхлэгдсэн. Тэгвэл CD нь хэдэн янзын утга авч болох вэ? Хоёрхан янзын утга. Жишээлбэл AB нь одоо A0 B1 гэж та. Тэгэх юм бол CD 2 ч 2 3 гэсэн нэг утга авч болно. Эсвэл 3 2 гэсэн нэг утга авч болно. Бусад нь дандаа 0 байгаа юм чинь. За тэгээд 2 3 гэсэн юу авлаа гэж бодъё тийм ээ. 2 3 гэсэн утга авлаа гэж бодъё. Тэнгүүд F-ийн 2 3 гэсэн юм байна гэдэг. За дараа нь болохоор 3 2 гэдэг нь болохоор нөгөө 2 2 3-ын эсрэг нь шүү дээ. Тэгэхээр энэ дээр F-ийнх нь F-ийн 3 2 нь бас F-ийн 2 3-ын эсрэг учраас энэ нь 2 удаа нэг чинь нэг тал юм байна. Гэхдээ яг үүндээ бол яг өмнө нь 2-ын нэгийг тавьбал яг тэгж гарна гэсэн үг. Тэгээд бид нэр ингээд нөгөө G гэдэг юм маань ийм нойлтой тэгштэл хангаж байгаа учраас зүгээр энэ бүгдийнх нь өмнө зүгээр 2 тавьчих зүйл ажиллах юм болж байна. За ийм болж байна. G маань. Одоо энэ дэс G-г
юу гэж харъя. За энд яг өөр бас юм нэр байдаг. Энэ G-г нь болохоор аа F-ийн хосмог гэж ирдэг. Эсвэл хоожийн хосмог гэж ирдэг. Хоож. Хосмог тензор. За тэгэхээр нөгөө юу маань нөгөө Максвеллийн тэгштэл маань ямар юм байгаа вэ? Ийм байгаа тийм ээ. Артлынхаар аврагдаж байгаа. Ийм тэгштэл болцсон байна. Одоо тэгээд G-г юу тензор байна уугүй гэдгийг таарах гэдэг байна. За юуны түрүүнд ийм юм. Ямар нэг матриц өгдсөн байг. A гэсэн матриц өгдсөн. За тэгэхээр ингээд харах юм бол энэ хасхныгийн тэмдэг, хасхныгийн энэ зэрэг банд юу вэ? Яг матрицын тодорхойлогчийн тодорхойлолтод ордог юм гооз. Ийм илэрхийлэл байгааз. Тэгэхээр A гэсэн матриц өгдсөн байхад A-гийн тодорхойлогч нь яаж бичигдж болох вэ гэхээр хасхныгийн ABCD. Тэгээд за энэ ABCD-ийг байж болох бүх зүйлээр аврагдаж байгаа хэлбэр. За тэгээд A-гийн эхний мөр тийм ээ. Эхний мөр юм. Нэг A-гээд тэгснээр дараа нь болохоор 2 дугаар мөрийн B-д хэлмэнт. 3 дугаар мөрийн C-д хэлмэнт. Тэгээд 4 дугаар мөрийн D-д хэлмэнт гэж явж байгаа. За бид нар ABC-г CD маань уулын 0-оос 3 хүртэл явж байгаа. Эндэр яг би зүгээр ерхий тохиол биччихлээ. 1-ээс явдгаар биччихлээ. Үр дүн нь бол яг ажиллах мэтэр. За энийг өөрөөр яаж бичих болох вэ гэхээр за одоо яг бичихтэй юу 0-оос эхэл явчих. Epsilon A B C D. Тэгээд A 0 A эргүүлж. Системи толгой эргүүлж. За тэгээ 2 3 4 дэгэд. За ийм болно тийм ээ. За одоо А-га Лоренцийн матриц гэж авчих. Лоренц уу. Тэгвэл яах вэ? Лоренц зурглалын тодорхойлогч нь Лоренц зурглалын матрицын тодорхойлогч нь ABCD Лоренц 0 A Лоренц 1 B 2 C 3 D гэсэн юм. За тэгэхээр одоо ингэж бодъё. Энэ баруун гарт талд одоо энэ илэрхийлэл байна те. Энэ дэвтлийн 0 1 2 3 гэдгийг юу болгох чи? Нэг хувьсэгч болгоод харъя. А B C D энэ А за А зугаастай ч гэдэг юм уу ийм хувьсэгч. Ийм юм байвал юу болох вэ? За мэдээж A B C D нь болохоор 0 1 2 3 гэд яг энэ дээр байгаа шиг байвал энэ маань бол лямбдагийн тодорхойлогч гараа. За A зураастай B зураастай эднэрийн дотор хоорондоо яг адилхан байвал яах вэ? Тийм бол 0 болчихно. Ягаад гэвэл хоорондоо адилхан энэ жишээлбэл энд 1 1 гэж байлаа гэж хэлдэг тоо. Тийм бол нэг цаана бодож байгаа тэр тодорхойлогчийнх нь 1-р мөр нь 2-р эхний 0-р мөртэйг ажилхан байна гэсэн үг шүү дээ.
тийм хоёр ажилхан нүртэй тодорхойлогч болмоо байл болчтой. Тэгэхээр тэр нойл. За тэгвэл тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энэ ABCD CD 6-астай энэ дөрвөн тоо маань аа нойлос 3 гэсэн тооны сэлэмэл байх хэрэгтэй гэсэн. Сэлэмэл биш л болоод нойл болчихно. За тэгвэл эерэг юм уу нөгөө сэлэмэл маа сондгой юм уу тэгш байгаа шүү дээ тий. Тэгэхээр сондгой юм уу тэгш гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр хэрвээ тэгш сэлэмэл байвал анхны тэр байсан тэр нэг одоо ламда гэсэн матриц байгаа шүү дээ. Тэр матрицын одоо мөрүүдийг яаж хооронд сэлгэж энэ тодорхойлогчийг болсон байл гэсэн үг. Тэгэхээр энэ ABCD 6-астай маань 0-оос 3 хүртэл тооны тэгш сэлгэмэл байх юм бол тэр мөрүүдийг тэгш удаан ингэж сэлгээд гаргаад ирсэн тийм тодорхойлогч бодож байна. Сондгой сэлгэмэл байх юм бол мөрүүдийг нь сондгой удаа сольсон гэсэн. Тэгэхээр энэ өмнө талд нь бол яг хасах нэгийн юу байна гэсэн үг шүү дээ. Энэ ABCD 6-астай гэсэн энэ сэлгэмэл маань тэгшүү сондгой юу гэсэн юм пов ахстай гэсэн. Тэгээ энэ маань өөрөөр юу лээ? Өөрөөр зүгээр эпсилон ABCD аа тантагийн тодорхойлогч гэсэн юм байна. Өөрөөр хэлбэл за би өөрөөр хэлбэл аа одоо ингээ аа ламдагийн тодорхойлогч гэдэг нь юу юм? Ламдагийн тодорхойлогч бодъё. Тэгэхээр ламда гэдэг юу маань Лоренц өвөрлөлт мөн яаж тодорхойлогддог лээ? Ингээд тодорхойлогдож байгаа тийм ээ. Тэгэхээр энэс хоёр талаас нь юу авчих тодорхойлогч авчих. Тэгээд үржүр матрицын тодорхойлогч нь тодорхойлогчдийн үржүр байдаг. Тэр дөрвөн ашиглаад тэгээд дээрэс нь аа энэ матрицыг хөрвүүлэхэд тэрний тодорхойлогч нь өөрчлөгдөхгүй гэдгийг ашиглаад юм бол ламдагийн тодорхойлогч квадрат а этагийн тодорхойлогч а тэнцүү этагийн тодорхойлогч гарч байна тийм ээ. Тэгээ энэ тодорхойлогч дураагдаад тэс юу гарч ирэв. Тэгэхээр ламдагийн тодорхойлогч нь тодорхойлогчийн квадрат нь 1 өөрөөр хэлбэл Лоренц өвөрлөлтийн матрицын тодорхойлогч 1 юм хасах нэг байх гэсэн үг гарч ирж байна. За тэгээд одоо ингээд Лоренц өвөрлөлтөд хасах тодорхойлогч нь хасах нэг байдаггүй тийм хувирхалтуудад тийм хувирхалтыг ил зөвшөөрнө гэх юм бол өөрөөр хэлбэл нэг заримдаа зөв Лоренцийн хувирхал гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл ойлт гэдгийг оруулахгүй гэсэн. Ерөнхийдөө зөв эргүүлэлт тэгээд нэг инерц залгуулсан системээс нөгөө инерц залгуулсан систем жижиг юм ойлт ороог тийм юм. Эсвэл хугацааг урагшин явж ирсэн нэг энэ тийм агшин явуулдаг юм тийм иймэрхүү юм болохгүй гэсэн. Тэр зөв Лоренц хувирхалтын хувьд бол бид нэр тодорхойлогч нь нэг байдаг. За тэгээд ингээд одоо энэ дээдлийнхаа энэ илэрхийлэлийг харъя. Энэ илэрхийлэл. Тэгэхээр юу болох вэ? Энэ илэрхийлэлээ одоо бичиж. За зүүн дор талыг нь эпсилон ABCD гэвч одоо ABCD-гээр нийлбэр авч байгаа шүү дээ. Энд угаасаа тэр нийлбэрийн тэмдэг нь тавих шаардлага байгаа. Яг тийм бол ABCD-гээр давтад орцсон учраас Эйнштейнийх тохирог дагаад тэнцүү. За баруун гортол нь юу лээ? Эпсилон А зураастай, Б зураастай, С зураастай, Д зураастай гэж. Яг тийм одоо бид нэр тодорхойлогч нь хасах нэг байдаг тийм Лоренц хувирхалтуудыг авч үзэхгүй гэсэн. Тэр яаж вэ? Тэр хувирхалтуудын хувьд энэ Levi-Civitan symbol гэдэг байгаа epsilon маань ерөөсө өөрчлөгдөв гэсэн үг. Тэ? Энэ одоо зүүн гар талд нь юу вэ? Ийм дөрөвдүгээр рангийн ийм tensor дээр Lorentz хувирхалт хийсэн байгааз. Тэ энэ delta index-тэй counter-variant tensor байгаа. Тэр counter-variant tensor дээр энэ adetlin A index, dotlin Lorentz хувирхалтын A index-тэй холбогдох гэх мэтчлэнгээр index болгон дээр ийм Lorentz юу орж ирээд. Тэгээд гарч ирж байгаа нь энэ нэ, тэ. Тэгэхээр эн эпсилон гэсэн Levi-Civitan tensor маань өөрөө юу гэсэн үг вэ? Аа, Lorentz invariant гэсэн. Lorentz хувирхалтаар энэ зөв Lorentz хувирхалт хийхэд өөрчлөгддөг гэсэн. Тэгэхээр одоо дэшиг яваад нөгөө G-г олоход F
G гейфер яаж илхийлж байгааг харъя л да. Тэгэнт харах юм бол энэ дээр шууд G-ийн зөв Lorentz ургалтуудын хувьд 2 дугаар рамын контра байна, тензор байх нь шууд харагдаж байгаа. Яг гэвэл энэ дээр тензор байж гэн, бас нэг тензор байж гэн. Энэ хоёрыг бүржүүлээд гээд CD-гээр ингээд нийт процесс. Энэ бол тензор. Яг гэвэл энэ чинь хуургалтад одоо энэ дээр жишээлбэл Lorentz-ийн 2 матрис орж ирж шүү дээ. За энэ дээр болохоор Lorentz-ийн 4 шиг матрис орж ирнэ. Гэтэ энэ энэ F дээр болохоо нөгөө Lorentz-ийн 3 нь орж ирж байгаа шүү. Тэр 4-ийн 2-т нь хуваагдаж байх болоод тэндээс 2 гарч ирнэ гэсэн. 2 Lorentz-ийн матрис гараад тэр тэр G гэсэн юм аа 2 дугаар ангийн тензор байна гэсэн. Тэр эндээс шууд гарч ирж байна. За юуны төрөнд Levi-Civitan symbol нь болохоор энэ вариант. Тэгээд эндээс шууд юу гарах вэ гэхээр нөгөө хос мөг цагтаан соронзон үйлчлэл цагтаан соронзон үйлчлэлийн хүчлийн хос мөг тензор мөн болохоор контор вариант хоёр дахь нь бин контор вариант тензор болж байна. Тэгэхээр юу гэсэн үг вэ гэхээр энийг яг зөв нэг бол орон сургалтаар нь хувиргаад тэгээд шин координат системд юугаа бичих юм бол нөгөө максуудынхаа тэгчдэг бичих юм бол тэр маань юу гэсэн үг. Энэ маань болохоор орон зүйн баг гэж. Тэг үндэ бол Lorentz covariant гэж ярина. Гэхдээ энэ 0-тэй тэнцвэр байгаа болохоор Lorentz энэ байна толчж байгаа. А нөгөө нэг тэгшвэл зүүн баруун гар талд нь 0 биш байгаа шүү дээ. Тэр нь болохоор тэрийг бол Lorentz covariant гэж ярина. Ягаад гэвэл зүүн баруун гар талыг нэг адилхан хуулиар хувиргаж ойлгож чинь нөгөө шин юм хэмжигдэхүүн гарч ирээд тэр шин хэмжигдэхүүнүүдийн хоорондын харьцаа нь яг ийм хэлбэртэй байна. Яг нөгөө ууч хэлбэр шиг. Тийм тэрийг бол бид нар covariant гэж ярьдаг. За асуух юм байна вэ дэс? Юг. Цагтаа сорон зорны үчлэгийн хоёр янзын тензор гарч ирсэн те. F гэсэн тензор бас нэг G эсвэл энэ одтой. F гэсэн тензор, хос мөг тензор. Энэ хоёроор бол максимум тэгчлэл маань гоё бичигдэж байна. Дөрөв юм биш үстэй байдлаар. За тэгээд одоо юу яа? Тэнгисштэн FG гэсэн F за F ярил л та. За F гэдэг нь юу хүчлийн тензор маань Lorentz сургалтаар хувиргаж шүү дээ. Энэ чинь 2 дугаар ангийнх юм болохоор 2 шиг Lorentz сургалт орж ирнэ тий. Тэгээ бичээ л та. Шийдвэл за нэг тоолын системээс өөр нэг тоолын систем рүү. За шинийг нь биш трихтэй гэж бичиж. Юу яалаа? Штрих цааш. Тэрээс угаас тоорчих. Координат хувирах хийлээ. За нэг юм яг эргүүлж байх юм эсвэл зүгээр Lorentz одоо нэг инерциал тоолын системээс нөгөө инерциал тоолын системд шилжиж байгаа юм хэрэг. Тэгэхээр F нь яаж өөрчлөгдөх вэ гэхээр хоёр дахь гамбын covariant tensor яаж өөрчлөгдөв гэвэл яг тэр хуулиар явах хэрэгтэй. Тэр хууль нь энэ гэж тий. Бэтли юутай ингэж холбогддог шүү дээ. Хоёр индекст авчраас хоёр Lorentz-ийн хоёр матрис урчиж. За тэгээ ингээд хаглаа. За Lorentz-ийн ийм юу байна тийм ээ? Ийм хувиргалт байна. Тэгэхээр одоо эндээс ингэж харж одоо энэ F гэдэг нь болохоор жишээлбэл EB дотор нь бол EB гэдэг юмнууд байж байгаа шүү дээ. Вектор. Тэр нэг тоолын системд EB гэсэн цагтаа сонгосон орн байх юм бол нөгөө явж байгаа тоолын системээс тэр цагтаа сонгосон нэг хэмжиж үзэхээр арай өөр болцсон хэмжигдэнэ. Энэ бол яг тэр хуулийг өгч байгаа хэмжигдэл.
бид нар одоо энийгээ задлаад EB2-ын хувьд ямар байх нь вэ гэдгийг нь харъя. Тэгэхээр бид нар энд юу хаах вэ гэхээр нэг тоолын системд суранзан орон гэж бодогдчихсэн юм. Нөгөө тоолын систем сарахад цахилгаан болдог ч юм ингээд хоонд хойлтцсан юм. Нэг тоолын системээс систем чиглэл суранзан орон байхгүй гэд бүх зэнгүүд нь тайван байж идэг ийм тоолын систем байлаа гэж бодлоо. Тэнгүүд явж байгаа тоолын системийг харахлаар системээс трийг харахлаар шууд суранзан орон автоматар ороод ирж байгаа. Тэр нь бол бидний нэг туршилтын нийц туршилтын ажиглалтад нийцтэй байгаа юм. Тэгэхээр энэ бол бид гэдэг юу Эйнштейнийг Эйнштейн хамгийн анх харьцангуй онолоо гаргахдаа бодож ирсэн зарчим гэж юу цахилгаан статик орныг хөдөлж байгаа тоолын системээс харахад нэг төр нөгөө юу нь яваад цэнийг нь явж байгаа чинь соронзон он нэм гэдэг хэвээр тэгэхээр тэр хувирхалтын хуйланд нь тэр нь багтсан байх ёстой гэсэн юм бодож явж байгаа харьцангуй онолоо нээсэн гэж байна. За энийг юу гэд матрикс байдлаар бичээ. Матрикс байдлаар бичих юм бол яаж вэ? За энэ μ гэсэн индекс нь болохоор индекс чинь доош явдаг индекс шүү дээ. Мөрийг дугаарлаж байгаа индекс. Тэр нь болохоор энэ ламдагийн бас мөрийг дугаарлаж байгаа индекстэй холбогдсон байна. Тэгэхээр эхнийх нь болохоор ламдагийн хөрвүүлэлт гэсэн хөрвүүлсэн матрикс гэсэн. За тэгээд F нь дундаа. Тэгээд ард талд нь дахиад нэг ламдатай ийм матрикс байдлаар бичих юм бол яг тэгвэл за энэ μ-гийн энэ хажуу тийш явсан багныг дугаарлалтын индекс нь нөгөө ламдагийнхаа баг мөрийг дугаарлалтын индексэд явж байна. Тэгэхээр энэ ламда энэ ардлын ламда бол зөвхөн хивээр ламда. За одоо тэгэхээр юугаа Лоренц сургалтынхаа матрицыг бичээ. За Лоренц сургалтын матриц бид нар нөгөө x тэнхлэгийн дагуу x1 тэнхлэгийн дагуу ингээд v хортой явж байгаа гэдэг ямар байх вэ гэдэг бичсэн тийм. Тэгэхээр тэрийг л зүгээр бичсэн. Гэхдээ энд бид нар энэ юун дээр тензор дээр хурхлыг гэж байгаа учраас зөвхөн эхний хоёр мөр байгаа нэгш бүгдийг нь бичих шаардлагатай бол. Тэгэхээр бүгдийг нь бичиж. За гамма гамма v хуханцыг авдраад гамма v гамма гэсэн юм байна тийм ээ булндаа юм. Тэгээ бус нь болоход нойл. Дээр нэгтэй. Нөгөө x юу y-z тэнхлэгийн дагуу болохоор юу ч байхгүй зүгээр. Тэгэхээр энэ булнд доотлын энэ булнд бол зүгээр юм нэгтэй юм. Ямар шуурхал хийгдэхгүй. За лам юу маань энэ вэ тийм ээ. Тэр одоо энийг яах вэ гэхээр бин тэгшлийг харж гад үржүүлээд үзье. За их цугаш. За эхлээд юу вэ? Ламдагийн хөрвүүлс нь тийм ээ. Тэр энэ ламда хөрвүүлээд үзье. За дахиад үзье. Гамма гамма v гамма v каптер гамма v хуахан c каптерат гамма x нэм ба. За тэгээд 1 x нэм. За одоо f чинь f чинь. За f маань юугаар цахилгаан согон зорны eb векторуудаар яаж илэрхийл гэж байгаа лээ. 0 e1 e2 e3 үндэ хасах e1 хасах e2 хасах e3 0 гэсэн энд хасах b3 байгаа b2 байгаа энд b3-тай 0 тэгээд хасах b1. За ихэр чи энд юу вэ гэсэн үг хасах b2 гэсэн үг. А энэ болохоор b1 гэсэн. Тэгээд 0 таа. За энийг одоо ламдагаар үржүүл. Лоренцийнхаа матрицаар үржүүлнэ. 1 v хуахан цэг а 1 гэнэ гамма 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 v хуахан цэг автраад а гамма v гамма гэж байгаа. За тэгээд 1 1
Энэгээр бол бах 0 гэдэг байгаа шүү дээ. Тэгийг нь бол бичихгүй явчихжээ. За одоо энэ гурыг үржүүлнэ гэсэн үг. Тэгэхээр одоо нөгөө шинэ тоглолтын системд явж байгаа тоглолтын системээс харахад тэр YB гэсэн гэдэг юм аа юу болох нь гэдэг нь хаа. За эхлээд энэ хоёрыг орон үржүүлье. За эхний энэ мөрийг ингэж үржүүлнэ тийм ээ. Тэгэхээр яа чинь зөвхөн гамма V маань болохоор энэ хасах хий нэгтэй харилцан үйлчлэсэн гэсэн үг. Тэгэхээр хасах гамма V нэг гэж болчихно. За дараа нь энэ маань ингэж орчихно тийм ээ. Тэгэхээр гамма Y нэг гэж орчихно. Гамма Y нэг. За тэгээ энэ болохоор ингэж энтэй үржигдэн гэхэлээ яах вэ? Гаммаг ин гадна гарах юм бол E 2-оос хасах нь V B 3 гэж гарчихна. За дараа нь энэ мөрийг одоо хашуулын багнаар үржүүл. Тэгэхээр гад гаммаг ин гадна гаргаад E 3 нэмэх нь V, B2 гэсэн юм гарчирчээ. За. Одоо 2 дугаар мөр. Энэ мөр чинь ингэж үржигдэн тийм ээ. Тэгэхээр хамгийн түрүүнд юу болчихно? Хасах гамма. Яг нэг гэсэн гарчээ. За, одоо энэ дээр үржигдэн тэгэхээр гамма V хоох юм. C квадрат E нэг гэж хэлчих чинь тийм ээ. За тэгээ одоо энэ чинь ингэж үржигдэнэ. Тэр гамма гадна гаргаад хасах B3 нэмэх нь B хоох C квадрат E2 одоо энэ ингэж сүүлийн багныг үржинэ. Тэр гамма гадна гаргаад B2 нэмэх нь B хоохон C квадрат B3. За эдгээр хамгийн хэцүүг нь одоо орчлоо болсон нь бол яг зүгээр нэг юм байгаа шүү дээ. Тэр чинь сүүлийн хоёр мөрөөр тэр чигтээ бичигдэнэ гэсэн үг шүү дээ. За хасах E2 B2 ойл хасах B1 хасах E3 хасах B2 энэ дээр юу ашиг энэ дээр B2 энэ дээр алдсан байна шүү. Энд B3 байх хэрэгтэй шүү тийм ээ. Энэ юм эсвэл тэгшэнтэй шүү. Тэгэхээр чи энэ 3 байх хэрэгтэй. Тэгэхээр энд 3 байх хэрэгтэй гэсэн. За B1 мал. За энийг ардталт нь энэ матриц нь бас байж байгаа. Нэгээр одоо үрчүүл. Энэ маань байж байгаа шүү. Ийм матрац үүсгэх гэж байна. За одоо энэ хэрэг үүсгэл. За. Тэгэхээр энэ мөрийг эхний баг нар үүсгэн тийм ээ. Би мэдээж эхний хамгийн эхний хоёрыг авах гэсэн үг. Тэгэхээр за энэ гамма хасах тэмдэгтээ гамма квадрат V n гэж гарч байна. Энд болохоор гамма B V чинь энд гамма Y n. Тэгэхээр энэ хоёр хооронд устж байна. Энэ яг устгах ёстой угаасаа яг гэвэл гарч байгаа юм нөгөө F зураас тэгээд нөгөө шинэ толи систем байгаа хүчлэгийн тензор маань эсрэг тэгшэнтэй байх ёстой шүү. Тэгэхээр диагонал дээр бол заавал тэг гарч ирэх гэсэн. Тэрөө бид нар зөвл бодсон. Тэгэхээр энийг угаасаа юу тооцох шаардлагач байгаагүй гэсэн. За дараагийнх нь болохоор ихний мөрийг хоёр дахь багнаар үржүүлнэ. Тэгэхээр юу болох нь гамма квадрат гарч ирж байна. Тэгээд
Аа, ингэж за эхний мөрийг хоёр дахь баг нар тийм ээ. Тэгэхээр энэ хоёр юм шүү дээ. Тэр чинь яаж вэ? За гамма квадрат гэх юм бол гамма квадратыг гадна гаргах юм бол гамма квадрат Y1-ийг гадна гаргач. Тэгвэл бол хаалтан дотор юу орж ирж байна? Хаалтан дотор эндээс 1 гарна. Нөгөөдгөөс нь болохоор хасах B квадрат их бахан C квадрат. Нэгээс хасах нь B квадрат их бахан C квадрат. Өөрөөр хэлбэл энэ хоёр нь энэ нэгээс хасах нь B квадрат их бахан C квадрат чинь гамма квадраттай хураагдаад зүгээр Y1 гарна гэсэн үг. Юу гэсэн айлах ч гэдэг юм. Зүгээр л Y1. За дараа нь эхний энэ өрчин 3 дахь багадтай үйлчилсэн гэсэн үг. Тэгэхээр энэ 1 гэхэр чинь зүгээр 3 дугаар элемент нь тэр чигээр орно гэсэн үг. Гамма Y2-оос асах нь V B3 тийм ээ. За ингээд 4 дахь гэсэн айлах нь ингээд V гэдэг. За одоо 2 дугаар мөр. За 2 дугаар мөрийг энэ гарч ирж байгаа F зураастай гэсэн тензор маань угаасаа эсрэг тэгшинттэй байх ёстой шүү дээ. Тэгэхээр бид нар энийг тоосох шаардлагагүй шууд хасах Y1 гэж бичих болно. За диагонал дээр 0 байгаа тэрийг шууд бичиж. За тэгээд одоо энийг 3 дахь багаттай үйлчилсэн. Тэгэхээр энэ бол энэ элемент тэр чигээр гарч ирж гэсэн. Гамма хасах P3 нэмэх нь V-г хуваах нь C-г авдраад P2. За ардлынх нь дөрөвдөх нь бас тэр чигээр гарна. P2 нэмэх нь V-г хуваах нь C-г авдраад P3. За одоо 3 дахь мөр. Одоо ингээм амархан болоод ирч. За 3 энийг бас ихэнх нь энэ диагоналаас доош байгаа элементүүдийг бол угаасаа дахиж бодох шаардлага байхгүй. Тэгэхээр шууд диагонал дээр нөл гэчихэд нартлынх нь нартлыг юм бодчих энд байгаа элемент. За тэгэхээр энийг хамгийн сүүлийн багаар үржүүлнэ гэсэн үг шүү дээ. Тэгэхээр шин зүгээр хасах бэ нэг гарч ирч. Хасах бэ нэг. За тэгээд доор нөл байгаа. Тэгэхээр ийм болчих. За одоо энийг харжгаад юу яаж шүү дээ. Одоо шин нөгөө Y1 Y2 маань хаана юу болох вэ гэдэг тийм ээ. За тэгэхээр шин Y1 маань хуучин Y1-тэй тэнцүү байна. А шин Y2 маань ийм болоо явчлаа. А шин Y3 маань энэ байна. Явчлаа. За тэгээ B-нүүд нь энэ доор байна шүү. B-нэг болохоор яах вэ? Хөшлөдөөг байна гэсэн үг шүү. За тэгэхээр шин штрихтэй тоолсон систем Y1 штрих нь Y1. А Y2 штрих нь болохоор гамма Y2-оос асах нь V. Тэгэхээр цахилгаан сорнзон 2 орн холилдож ирж байгаа гэсэн тийм шин толгой систем орсон ч юм. За Y3 штрих нь гамма Y3 нэмэх нь V B2. За B1 штрих нь B1 өөрчлөгдөв. Тэгэхээр цахилгаан сорнзон яг нэг B1 Y1 чинь юу вэ? Нөгөө явж байгаа чиглэлт нь байна шүү дээ. Тэгэхээр яг тэр чиглэлийнх нь дагуу бол цахилгаан сорнзон орны байгуулагчд өөрчлөгдөггүй гэсэн үг. Зөвхөн хөндлөн чиглэл Y2 Y3 энэ X2 X3 гэсэн хөндлөлтөөр явж байгаа чиглэлийн хөндлөн чиглэлт байгаа. Цахилгаан сорнзон орны байгуулагчд хоорондоо ингэж холилдож ирж байна. Тийм ээ. За B2 нь юу вэ? B2 гэхдээ их нь тоглоор B2 чинь энд байна. Гамма B2 төр нэмэх нь B хоох нь C-г авдраад Y3. За B3 штрих нь болохоор энэ дээр хасах B3 байх хэрэгтэй. Тэгэхээр тэрийг хасах хэрэгтэй байна. Чинь гамма B3 хасах нь B хоох нь C-г авдраад Y2 гэвч. За тэгээ эндээс одоо цахилгаан сорнзны хувирах үйл нь энд багчирч байна. Нэг жишээ авч үзье. Болох жишээ. Багчаа.
За. Хөөе, тензэрийн талаар бүр анханаас нь зүгээр ярээд төгч болов. Тензэр гэж угаасаа юу штэ. Бид нар нөгөө тензэр гэж ийм маягаар хувирдаг юм гэхээр байгаа штэ. Одоо чирэл дооро хоёр индекстэй байгаа тийм ээ. Энд дэр. Тэр доорох индексүүд яадаг вэ гэхээр доорох индексүүд нь индексүүдийг бид нар чинь covariant индексүүд гэж яриад байгаа. Тэгэхээр covariant индексүүд нь болохоор энэ Lorentz matrix-ийн юутай Deakin индекстэй холбогдоод ингэ явдаг. Зүгээр одоо жишээлбэл covector болохоор чинь ганц доороо ганцхан индекстэй. Тэгэхээр ганцхан Lorentz matrix хэрэг болно. А доороо хоёр индекстэй юм байвал Lorentz-ийн хоёр шиг matrix хэрэг болно. Нэг л tensor гэж яриад байгаа шүү дээ. Нэг координат систем эсвэл нөгөө координат систем хоорондоо ийм байгаад хоёрдаг ийм ерөөхдөө энэ индекс жишээлбэл хоёр индекстэй юм байхаар чинь гэсэн 16 шиг тоо хаваачаад ингээд нэг газар тавьчихсан юм. Тэгэхээр тэр 16 шиг тоо нь ингээд нэг тоо системээс нөгөө тоо системээ орохоор ийм маягаар ийм хуулиар хувирдаг ийм нэг л tensor гэж яриад. Тэг мэдээж цаашаага зөндөө болон индекстэй дээрээ доор янз бүр байж болно шүү дээ. Тэгэхээр тэр болгоно нь яг доорх индекс болгоныг болгоно болохоор ерөөсөө юу шиг ковектор шиг дээрх индекс болгоно нь контравариант шиг хөрдөг юм нэг нэг Lorentz matrix урт аваад явна гэсэн хуурхал хийхээр. Яг энэ дээр бол яг ковариант индекс чинь Lorentz matrix-ийг авдаг. Контравариант нь болохоор Lorentz matrix-ийн уруу matrix-ийг авдаг тий. Тэгээ явж. Яг ойлгох байгаа тийм үг байна уу? Тодорхой тийм хэсэг байна энэ дээрээс. Тензор дээрээс. Яг юуг нь ойлгохгүй байна. Тензор хэмжигдэхүүн гэхээр одоо жишээ нь ямар хэмжигдэхүүнийг тензор хэмжигдэхүүн гэх юм бол. Одоо сайн яг энэ юм шүү дээ. Жишээлбэл энэ цахилгаан сорон зурныг аваачаад компонентийг нь аваад тэгээд нэг юм юунд хөснөгтөнд хийцсэн байж тээ матрикс дотор энэ бол тензор хэмжигдэхүүн болж байгаа. Яагаад тензор хэмжигдэхүүн гэж гээд юм гэхээр нэг Lorentz-ийн нэг инерциал тоол системээс нөгөө рүү шилжчихэд тээ EB2 чинь ингээд тустай байж чадахгүй байхгүй. Одоо E гэсэн цахилгаан орн байсаа гэхэд цахилгаан орн яг тэр жигээрээ цахилгаан орн байж цахилгаан орн хэвээрээ байж чадахгүй явж байгаа тоол системээс харахад тэр маань соронзон орны орон гэдэг нэмэгдсэн байгаа. Ингээд хоорондоо хойлтчдаг юм. Тэгэхээр энэ чинь нэг ингэж хойлтж байгаа гэхэлэр юу гэсэн үг вэ гэхэлэр энэ чинь ямар нэг тийм тензор шиг юм нэ. Хоорондоо тустай биш. Тензор шиг юм ингээд хамт ордог гэсэн үг. Тэр яг аяг яаж орж байгаа нь бол энэ гэж гэж болж байна. Ингээд одоо Lorentz ургалын жишээлбэл орон зай цаг хугацаа чинь хойлтсан байгаа шүү дээ. Тэр хоёр шинж хоорондоо тустай биш. Тэгээ дөрвөн хэмжээстэй вектор болоод ингээд орж хамт ингээд байж байгаа шүү дээ. Тэр яг тэрэн шиг баггүй. Тэр шиг зүгээр дөрвөн биш гэхдээ ийм олон компоненттай болоод явчихдаг. Тим юм ингээд тензор гэж. Гур хэлбархан тензор хэмжигдэхүүн гэх юм бол жишээ нь одоо хоёр вектор аваад тэр хоёрыг зүгээр үржүүлээд яачих болно шүү дээ. Жишээд Феникс V гэсэн нэг вектор байна тий. W гэсэн нэг вектор байна. Тэгвэл энэ хоёрыг зөвхөн компонентүүдийг ингэж үржүүлээд шинээр T mu nu гэсэн тензор зохиож байна. Энэ бол энэ бол тензор болчихно. V нь өөрийнхөө одоо вектор шигээр хувирна тийм ээ. V-ийн компонентүүд нь W нь бас вектор шигээр хувирна. Тэгээд тус тусдаа нэг нэг Lorentz matrix авна шүү дээ. Тэгэхээр энэ хоёрыг хамтд нь ингэж үржүүлээд нэг зөвхөн бүчээр аваад matrix дотор хийчих юм бол тэрний компонентүүд нь яг хоёр дахь хувийн тензор шиг үр. Тэгэхээр энэ бол хамт хоёр дугаар минь тензорын хэлбэр жишээ бол. Одоо юу гэдэг нэг хоёр ширхэг бөөм явж байгаа. Нэг яг ингээд зөрж байгаа тай нэг газар ингээд уулзаад юугаа мөргөлдөөд явж байгаа. Мөргөлдөөд салж явах үеийнх нь хурдыг VW гэдэг. Тэнгүүд тэр хоёрыг үржүүлээд ийм хоёр индекс тийм зохиочих юм бол тэр маань тензор болчихно. Гэтэ энэ дээр бол заавал тензор байлгах юм гэж хамт байх. Хамт байлгах албагүй яагаад гэвэл чинь тус тустай вектор юм чинь тэгээд вектор юм л болсон явчих байхгүй.
үлдээлтийг явж бол. Тэгээ зарим яг тензер гээд яриад байгаа юм надад бол хоёрын ийм вектор үржүрт тавьж болдгоо тийм яг матрикс. Тэгэхээр бос ингээд хамт хоёрын индекс шиг хамт зүгээр матрикс хэвэр нь байлгаж болохгүй гэж. За. Тэгэхээр энэ жишээ маань юу вэ гэхээр хэлбархан жишээ байна. Нөгөө юм маань x нэг тэнхлэгийн дагуу яваад байгаа тийм. За энд x2 цаашгаа тэгээд дээшгээ x3 тэнхлэг явж байгаа. Тэгээд ингэж үүтэй зөвхөн цахилгаан орн байгаа. Тэгээд цахилгаан орн нь болохоор x3 тэнхлэгийн дагуу ийм тогтмол цахилгаан орн шиг одрийг үгтэй хоёр конденсаторын хоорондох үүч байдгийг цахилгаан орнч байдаг юм уу? Сорон зон орн байхгүй. Үгүй E1, E2 нойл. А за E3 нойл биш. Тэгээд сорон зон орн байхгүй. Ийм байдаг гэж. Тэнгүүт энийг одоо явж байгаа тоолын системээс харъя л. Тэгвэл юу болох вэ? Тэр одоо энэ зүгээр энэ томьёог л хэрэглэж байна л тэ. E1, E2 нойл. За E1 штрих нь юу болох вэ? E1 штрих нь нойл. E3 штрих бас нойл болно. Биш E2 штрих нь нойл болно тийм ээ. Яг одоо эдгээр бүгд нойл юм шиг. За E3 штрих нь болох гамма яг болч. Тэрээс дээш ингээд хөндлөл нь явж байгаа чиглэлийн хөндлөл нь чиглэл байгаа. А юу маань яаж чинь. А камаар үржигдлэр чинь уурцдаг тий. Тэр цахилгаан ур маань хүчтэй болж ирчих гэсэн үг тийм ээ. Он бич нэгээс асхан нэг хуваахан нэгээс асхан нэг батар тийм хөндсэйг татчих гэж байна. Тэр цахилгаан ур нь сунж ирж байна. Дээшгээ. За сорон зон орны хувьд юу болох нь? Сорон зон орны илэрхийлэл болохоор за B1 нь B1 дэ тэнцүү. Тэгэхээр энд байхгүй болно гэсэн үг. А бид нар зөвхөн E3 орсон юм дийг харна штэ. Тэгээ за энэ дээр нойл биш юм шиг байна. А энэ дээр болохоор B3 E2 2 орсон. Тэгэхээр энэ B3 нойл бол. Тэгэхээр B1 штрих B3 штрих нь нойл болно. Өөрөөр хэлбэл дээшгээ чиглэсэн сорон зон орн байхгүй. А хөдөлгөөний дагуу байхгүй. Байвал цаашгаа хөндлөн чиглэсэн байх нь. X2 дэх юм байна. За B2 штрих нь юу болох вэ гэхээр энэ дээрээс яа чи E3 за B2 нойл байсан. Тэгэхээр E3 тэгээ E3 нойл биш үү гэж. Тэгэхээр гамма B хоохон C контрат E3 гэж гарчих. Тэгэхээр явж байгаа тоолын системээс харахаар ингээд цаашаа жигэрсэн нэг сорон зон орн ороод ирэх нь. Тийм сорон зон үүсцсэн болж байна. Энэ маань болохоор явж байгаа тоолын систем байна тийм ээ. Эндээс харахад ингээд цаашаа x3 тэнхлэгийн дагуу жигэрсэн. x3 гол x2 тэнхлэгийн дагуу жигэрсэн юм. Сорон зон орн үүсчих. Би хоёр. За тэгээд жишээлбэл зөвхөн цэгэн цэнгийн үүсэг, цэгэн цэнгийн нэг тоолын систем хөдөлгөөнгөө байж байгаа. Тэгвэл хажуугаар нь явж байгаа хүн тэрийг харахад яах вэ? Гэх мэт чинь тооцоо хийж болно. Гэм бол үлээг нь яг сорон зон орн гарч гүйдлэр хөдөлж байгаа зэрэг гэсэн үг сонсоо. За ийм байна. Гэр энэ дээр одоо Эйнштейний юу нөгөө зорилго нь биелсэн гэсэн. Энэ юун дээр асуух юм байна жишээн дээр. За тэгэхээр Максвеллийнхаа тэгчдэглийг ингээд covariant y-аар биччихлээ. Одоо юу руу гоорь? Лоренцийн хүч гэдэг нэг юм бид нар. Сүн тийм ээ. Ихэд төсөөлөхтэй бит. Битэд
Шахлаа сонгосон зүгээс үйлчилж байгаа. Хүчийг дараасан хүч гэдэг нь шүү дээ. Тэгэхээр хүчин хүч маань зүгээр юм биш. Ийм хүн байна тийм ээ. За одоо энийг юу дөрвөн хэмжээстэй тохиолдол бич. Дөрвөн хэмжээстэй математик формализмд бичих гэж үзье. Нэг ихлээр юуны дөрвөн нэг жижилхүүнд байхаар бичиж. Нэг жижилхүүнд хүч. Тэр яг хөтлөө нөгөө Q гэдэг маань юу болчихно? А цэнийн ягт болчихно. А QV хоёрын үржүүр болохоо. Гүйдлийн ягт болчихлоо тийм ээ. За тэгээд одоо энийг компонентоор нь бичих гэж үзье. За шиг нэгдүгээр компонент нь яаж вэ? Ро е нэг нэмэх нь одоо энэ вектор үржүүрийн компонент. Компонентийг бичиж J2 B3 хасах нь J3 B1 тийм ээ. За одоо нөгөө энийг одоо B гэсэн юм ерөөсөө нөгөө дөрвөн хэмжээстэй юм чинь B гэсэн юмны орон дээр F-ийг ашиглаж бичсэн дээр шүү дээ. Тэгэхээр F-ийг одоо F дотор дээр хаана байна гэдэг нь арай арай. Энийг хуулж авчих тавьчих. Я хуулаад тавиад за энэ маань f байгаа шүү дээ. Энэ бол тавьчих. За тэгэхээр ингээ харахаар яаж вэ? y1 байна, b3, b1 байна тийм ээ. Эднэрийн орсон баг нь юм уу мөрийг олно шүү дээ. Болё тийм ээ. Тэгэхээр энэ хаана байна? Аа энд b1 биш b2 шүү. Тэгэхээр энэ нэгдүгээр баг нь байна тийм ээ. Яг тэмдэгч гэсэн таарцсан B3 байна, хасах B2 байж байна. Энэ хасах B2 байж байна. Тэгэхээр энэ юу болж байна гэхээр F-ийн нэгдүгээр багыг J-гээр хүчлээр ингэж ятсан. Ийм нийлбэр байна. Дэрийг таарч тийм ээ. Y-ийг нь болохоор 0 дугаар энэ 0 дугаар байдал дээр байгаа шин. Тэгэхээр ро гэдэг чинь бол J гэсэн дөрвөн хэмжээстэй гүйдлийн векторын 0 дугаар компонент байгаа шин. Ро чинь тийм. Тэгэхээр яг тэр нь таарч. За F2. Тэр за ро E2 нэмэх нь J3 B1 хасах нь J1 B3. За тэгэхээр энэ дээр аа яг энэ нугаас 2 дугаар баг нугаас тий B3-ыг хасах гэмтэгтэй яг тэмдэг нь бас таарчсан. Тэгэхээр энэ F2 U J-ийг үуч. За тэгээд F3-ыг болохоор шууд биччихье. F3 U J-ийг. Тэгэхээр энэ дээр бол ерөнхийдөө F тэнцүү F mu тэнцүү F new new тэгээд J new гэсэн юм гарах гэдэг байгаа шүү дээ. Гэтэл энэ дэр F 0 гэсэн нэг юм ботчиход байгаа. А тэр нь болохоор яг нэг классик механикийн классик юуны class ones-ын F гэсэн юм байхгүй ба шүү дээ. Энэ Lorentz өвчний илэрхийлэлд яг тэгвэл энэ чинь гурван хэмжээстэй нэг вектор байгаа. А ингээд дөрвөн хэмжээстэй бичих гэхээр F 0 гэсэн юм дахиад нэг шинэ компонент гараад ирчих. Тэгэхээр тэр нь одоо яг юу байна гэдэг харъя. Яг энэ томьёог ингээд дарахад явах юм байна. Энэ зүй тогтоод байгаа гэвэл F0 нь болохоор энэ ихний энэ 0 дугаар баг нэг авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр юу болж байна? Дан Y1 Y2 гээд зүгээр цахилгаан орныг очоод J гээд гүйдлийн нэгтараа үржүүлсэн юм болцсон бол юу болцсон бол скалер үржүүлсэн бол яж 2-ын тийм. Тэгэхээр энэ юу лээ?
Е гэдэг маань аа цагтаа уран гэдэг цагтаа уруудаар юм гүйдэл нь active. Тэгэхээр энэ бол ажил. Тэр нь бол хүчний нойлгор компонент бол одоо ажилтай холбоотой юм байна шээ. Тэгэхээр ингээд дөрвөн хэмжээстэй юм юу Лоренцийн хүчний дөрвөн хэмжээстэй илэрхийлэл ингээд авах юм бол нойлдгуур байгуулагч нь болохоор тухайн цахилгаан орны хийсэн ажилтай хамаарцдаг юм болж гарч ирж байна. За тэгээ мэдээж нөгөө юугаа ашиглаад хөдөлгөөний хуулийг бичих болно тийм ээ. Импульсийн боломжлол нь хүчтэй тэмцүү байгаа. Тэгээ тэр болохоор new genuine. За одоо юу яа? А цахилгаан энэ Лоренцийн хүчийг юунаас а Барецийн зарчмаас хамгийн бага үйлчлийн зарчмаас яаж гаргаж болох вэ гэдгийг харъя. Тэгэхээр хүмүүс зүгээр сануулхад чөлөөт бөөмийн хувьд болохоор чөлөөт бөөмийн хувьд үйлчлэл нь релятивистик буюу харьцангуй онлын тохиолдол ийм байна тийм ээ. За тэгээд скалер орны хувьд бас бидний нэг өргөдөгсөн байгаа. Скалер орн юу? Нэгэд скалер гравитац. За тэр нь болохоор бид нэг их юм аягаар өргөдсөн байгаа. За цахилгаан статик юм яах вэ? Ямар юм бэ тэгвэл? А цахилгаан статик болохоор вэк автоматик болох нь 2 асхан QFI detex юм аа. Зүгээр классик цахилгаан статик. Тэгэхээр одоо энийг иймэрхүү юу цахилгаан статикийн хязгаартаа энэ илэрхийлж өгдөг ийм үйлчлэг байгуулах гэж байна гэсэн үг. За тэгэхээр цахилгаан соронзон үед ийм их санаа орж ирж байна гэдэг нь энэ маань болохоор MV квадрат гэх юм кинетик энерги байна. Тэгээ энэ бол энэ MC квадрат гэсэн юм ашиглах хэрэгтэй хэвээр хайцсан гол энэ их болтой юм байна. Тэгээ ингэж гэсэн бичиж. За тэнгуй дараа нь QF QF гэж нэр юу юм. Тэгэхээр за Q гэж цэник байна тийм ээ. Энэ бол цэник ихэдөө юуны тэр гүйдлийн ягтын дөрвөн хэмжээстэй векторын ихний 0-3 компонент чинь цэнгтэй холбоотой юм байна. Цэнгийн ягт. Тэгээд энэ фи гээд байгаа энэ цахилгаан статик потенциал маань болохоор а гэсэн дөрвөн хэмжээстэй потенциалын ихний компонент гэдэг тийм юм. Тэгэхээр энэ ерөнхийдөө ингээд харахад бол ийм юмны хязгаарын тохиол юм шиг харагдаж байна. За нэг ямар нэг та гэсэн тогтмолтой цэнгтэй. Цэнгийг дөрвөн хэмжээстэй хурдаар үржүүлээд тэгээд ар талд нь дөрвөн хэмжээстэй потенциал үржүүлсэн юм. Тэгэхээр энэ чинь нөгөө μ0 гэдэг тэ. Энд энд бол яг их тийм юу зүгээр сэнг гочрон тэгээд энэ амигийн μ0 гэдэг болохоос чинь цахилгаан статик зүйл байгаа. А тэгээд энэс гадна энэ хоёр чинь ингэж байж скалер гаргаж ирж байна шүү дээ. Ам юу гэсэн ганцхан юм байх юм бол чин вектор юм чинь тийм юу үйлчлэн интеграл дотор хурж интеграл олчиж болохгүй. Тэгэхээр заавал нэг дахиад нэг өөр нэг вектор ч юм уу иймэр үржүүлээд тэг чинь гэж юу гэсэн индекс юм байхгүй болгочих чиж. Скалер болгочих. Тийм. Зя тэгэхээр за MC квадрат уугасаа энэ MV квадрат гэсэн юм харуулж байна тийм ээ. Тэгээд бичиж тоо. MV квадрат гэх нь 2 dt relativistic тохиолдол болохоор ийм хасах тэмдэгтэй MC квадрат d квадрат таар гэж байгаа шүү дээ.
За тэгээд дөрвөн хэмжээстэй хурдны вектор мөн болохоор ямар юм бэ? Гамма C гамма V гэсэн. За энийг нь бодоод үзэхэд тэгэхээр юу болж байна? Гамма C фи хасах нь гамма V аксис. За тэгээд энэ бол ойролцоогоор V нь маш бага үед бол юу болох вэ? C фи болох нь шүү дээ. Ингээд цахилгаан статикийн тохиолдол. Тэгэхээр энэ харгалзаа бол болж байна тий. Тэгээд хасах тэмдэгтэй болчихно. За тэгээд юуны хувьд болохоор энэ урд нь тогтмолын хувьд юу болох вэ? Энэ хоёр чинь болохоор C фи гэсэн юм оруулаад ирчих чинь. Тэгэхээр C-д хувааж өгсдөг гэсэн. Энэ K гэдэг нь юм гэдэг нь E хувах C гэсэн. Тэгэхээр үйлчлэл маань MC квадрат нэмэх нь Q хуухан C ийм их юм байх байх гэсэн санаа таа мэдэл төрж байна. Болов импульсер импульсийг оруулаад бичвэл импульс нь болохоор 50-ийн массаар үржүүлнэ шүү дээ. Вэг тэгээд масс нь хуваагаад өгчнө гэдэг нь тул. А энд яагаад нэмэх тэмдэг болчихв? Тэгэхээр энэ дээр хас тэмдэгтэй байгаа шүү дээ. Классик бол тээ. А яагаад гэвэл энэ MC квадрат ч нугасаа энэ MB квадрат хасх тэмдэгтэй MB квадрат харуулцж байгаа. Тэгэхээр ингэж нэмэхэд хооронд нь нэмэхэд классик тохиол хооронд нь хассантай харуулцсан гэсэн үг. Тэгээд энэ юм аа яг үнэндээ болохоор классик үйлчлэлийн хасх тэмдэгтэй авсантай таарч таамаг гэсэн. Яагаад гэвэл нугасаа энэ хүн хас тэмдэг байгаа учраас тийм ээ. За тэгээд цааш нь яг юу ялгүйгээр а энийг ингээд одоо бодох одоо яг энэ үйлчлэн зөв буруу гэдгийг бодох харахын тулд энэ цааш нь бодож үзчихэж л одоо харна шүү дээ. За тэгэхээр MC квадрат энэ өмнө бид нар яг зөвхөн MC квадрат энэ дээр нь ажилласан байгаа тийм ээ. Энэ артлих нь болохоор грин даалгаврт бас грин даалгаврт ийм их юм өгсөн байгаа тийм ээ. Тэгвэл энэ D5 байхгүй зүгээр D-тэй байсан байна. Тэгэхээр за энийг бодох хэрэг үзье. Тэгэхээр юнитэнд өмнө бид нар энэ дээр ажилласан хэдэн том юм манаас хуулаад бичээд хэв. Я. За x гэсэн нэг юм юу вэ? Траектор байна тийм ээ. X нь юу гэдэг траектор? Тэгээ тэрийг болохоор x мөн нэмэх нь эгэр юм юу гэсэн юм бэ? Жохон. Нэмэх нь epsilon эгэр юм юу гэсэн юм болохоо тээ. Тэгэхээр ингээд энэ юун дээр энэ үйлчлэлд бол интеграл дотор байгаа илэрхийлүүд яаж шуурах вэ гэдэг нь тооцно. За, юни төрөнд ингэж тооцоход нөгөө 5 маань яаж хувьсдэг хэлээ. Грик гаргасан байгаа. За юу маань болохоо D5 гэдэг маань
Тэгэхээр нэг дээр нэмэх нь epsilon x цэг мью y цэг мью хуахан цэг авдаг. Тэгээ тав ийм юм руу хөрч байгаа. За тэгвэл v мью гэдэг юм нь яах вэ? За v мью ч нугасаа ишт. B mu чинь угаасаа x секте mu штэ. Тэгэхээр за x секте mu нь болохоор зүгээр x секте mu нэмэх нь epsilon y секте mu-г хувирна. За a mu гэж болох юм. За a mu болохоор яах вэ гэхээр a mu гэдэг чинь тод x гэсэн цэг дээр байгаа юм уу штэ. Тэгэхээр энэ маань болохоор яах вэ? A mu нэмэх нь epsilon epsilon y за new чи y new а mu-гийн new graph new чиглийн дагуу авсан боломжтой. Ийм За тэгэхээр S маань яаж урах нь вэ гэхээр одоо энэ болгоныг одоо иш нь орлуулж бичээд epsilon-тэй proportional гүшүүдийг зөвхөн аваад үлдчихнэ. За тэгэхээр delta S нь юу болчих вэ? Integral за epsilon-ийн урд нь багч чи. M цэг авдраад За ер нь юу вэ? Төрөлдөхгүй тулд жоохон их ос юм алгасчих бичиж. За эс нь болохоор юу хөрч байгаа вэ гэхээр байгаа гэхээр за интеграл mc квадрат нэмэх нь q хуваахан mc энэ хувьсгаар явчих нь энэ vt. За тэгэхээр и мю нэмэх нь epsilon y цэг мю. V маань тийм болж байгаа. А маань болохоор а мю гэд доор индекстэй бичиж а мю нэмэх нь epsilon y мю тэн ю а мю гэд. За тэгээ эцэст нь том хаалт байгаа. Энийг яаж болохоор одоо энийг дээр үрчүүлнэ шүү дээ. Нэг дээр нэмэх нь epsilon x цэг мью y цэг мью хуваахан цэг авдраад дита. За одоо эндээс нөгөө epsilon-тэй орчлон юм. За тэгэхээр бид нар бол жишээлбэл энэ mc квадрат v энэ a мью эдгээр чинь бол хууч нөгөө s гэсэн юмд орж байгаа шүү дээ. Бид нарыг бүгдийг нь хасна энэ нэгтэй нийлүүлээ. А тэгэхээр юу орж ирэх вэ гэхээр энэ epsilon-тэй энэ r талын энэ нөхөр бол яг хэвэл тэр энэ mc квадраттай нэг холбогдно. А тэгээд энэ хоёрын үржүүртэй нэг холбогдно. Тэгээд тэр нь яг
MC квадрат нэмэх нь Q хуваах нь MC BMU AU энэ маань болохоор X цаг мью Y цаг мью хуваах нь C квадраттай холбоо. За нэмэх нь гээд одоо энэ эпсилон ч нь болохоор юутай холбогдох вэ гэхээр энэ эпсилон ч нь болохоор энэ AM юутай холбогдно. Тэр юу болж байна? Q хуваах нь MC квадрат Y цаг мью AM юу гэсэн юм бэ? За дараагийн энэ эпс нь болохоор V мьютэй холбоо. Нэмэх нь V мью Y мью D мью ам юу гэсэн юм. За ийм шиг гарчирч байна. Одоо бус нь бол дандаа жишээлбэл энэ хоёр ингээд хоорондоо үжигдчих юм бол эпсилон квадрат гараад гэх мэтлэн дандаа квадратаас илүү зэрэгтэй гэж байна. Шугам зэрэгээс илүү зэрэгтэй гэж. За тэгэхээр энэ дээр одоо хөдөлгөөний тэгшлэл маань яаж гарчихгүй гэхээр яаж штэ. Одоо бүгдийг нь y-тэй пропорцтай болгох гэсэн үг тийм. Бид нар энэ y-сектэй юм ерөөсө байлгаж болохгүй. Тэгэхээр хэсэгчсэн интеграл аваад энэ сектэнүүдийг нь дандаа нөгөө талд нь оруулах хэрэгтэй болж байгаа. Тэгэхээр за тэгээ. Чи за эпсилон за хамгийн түрүүний дээр mc квадраттай юм чинь юу болох вэ? Энэ. За m нь орж ирэх гэснэ энэ c квадрат чинь хуваагдчихна. За тэгээд энэ y зэгтэй энэ x зэгтэй дээр тавих болохоор юу болох вэ гэхээр m нь болохоор m нь болохоор юунаас 5-оос хамаарахгүй шүү дээ. Тэр x-ийн 2 зэгтэй юм юу гэрчэрнэ. Энэ нэг мюн доороо байх шээ байх шүү. За. Нэмэх нь. Одоо энэ дээр. Тэрэн дээр яах вэ гэхээр. За cube болох нь mc cube гэсэн юм гэж чинь. Снэ энэ хоёрын үржүр болгочихлоо. За v зэгтэй нь юу аам юу? Аам юу нэмэх нь v юу? Аам юугийн зэгтэй тэгээд гадна талтаа x зэгтэй юм юу гэж. Та. Энд нь болохоор яг бүгдээрээ хасах тэмдэгтэй байна. Хэсэгчсийн интегралчлал болж байгаа. За одоо энэ хоёр дахь интеграл руу оръё. А энэ артлын гишүүн бол тэр чигрээ байж чинь энэ дээр бол юм ш. Их хэрэг багхгүй. Тэр q mc квадрат v new за тэр чигээр бичиж эхлээд y new-гийн доор нь оруулаад am юу дээр тав гээд энэ дээд талд нөгөө хатан талд хамгийн гадна талд y юу гэж байгаа. За хасах нь одоо нөгөөх энэ дээр энэний y зэгтэй чинь зэгтэйгээр хэсэгчсэн интеграл авах хэрэгтэй шүү дээ. За эпсилон q хуваах
Энд чиг контрол. Амиг инжектээ. Иг мьюкс юм орч. Тэгээд эдгэр энэ бол тэгтэй тань байх шүү дээ. Тэгээд мьюн дурын, эгэрг мьюн дурын гэдгээс одоо энэ олон юм удаа чинь хоорондоо эдгэрийн нийлбэр нь тэгтэй тань байх шүү дээ. Зия. Гэр югарч чинь. За эм эм вэм югийн цэгтэй нэмхэн кью хуахан эм цэг хүб бэ цэгтэй нью а нью нэмхэн бэн ю а цэгтэй нью а вэм ю зя за энэ бол хасах тэмдэгтэй байсан тийм ээ. За одоо энэ шүү нэмхэн кью хуахан а ягаад энэ эм цэг юм аа яваад байна. Эн эм үү гэвэл энэ арт талд байхгүй шүү дандаа ц ц байгаа шүү дээ. Энэ эм үү гэсэн байхгүй шүү. Хувааж байгаа юм уу? Бид нар байхгүй гоо. За ку хуахан ц квадрат when you the new on you за энийг бид нэг бичгтээ яасан бэ гэхээр new-ны 2-ын бай гэсэн бол ягаад гэвэл энэ усан дандаа y-г new-тэй байгаа шүү дээ тийм. Тэгэхээр энэ дээр y-г new-тэй болгохын тулд new-ны 2-ыг зөв солилцсон байна. За хасхан одоо энэ хамгийн сүүлийн энд юу болох нь q хуахан c квадрат ам юу зэгтэй зүтгий гэсэн үг чи. За яа одоо эндээс юу болох нь mv m на vmu-гийн цэгтэй тэнцүү гэдэг нь энийг нөгөө талд нь гаргаж чу за зүгээр бүгдийг нэг талд нь бичиж нэмэх нь q хуахан c куб vmu за энийг ингэж бичиж дээд 5 bin you are you нэмхэн кюхон цэг квадрат а цэг you хасхан кюхон цэг квадрат v u ийм тэгшл гарч ирж байна. За тэгэхээр энэ маань юу гэсэн үг гэхээр энэ маань одоо нөгөө Лоренцийн Лоренцийн хүчний бүрэгтгэл маань энэ байх ёстой гэсэн үг шүү дээ.
нэгэн төвхтэй илэрхийл очсон. Гэхдээ энийг одоо юутай Лоренцийн юутай жишж үзэх хэрэгтэй. Тэрийг яг энийг ингээд орхичих. Гэртээ энийг Лоренцийн хүчтэй жишж үзээр. Нөгөө түрүүний даалгавар хийсэн юугаа штэ. Лоренцийн хүчийг яг юм зөвхөн классик тохиолдолд юмас гаргасан. Хамгийн бага үйлчлийн зарчмаас гаргасан байгаа штэ. Тэр нь тэр илэрхийлтэйг энийг жишж үзээр ямар сөрөө байна уугүй юу. За эндээс асуух юм байна уу? Үйлчлэл бичсэн. А Лоренцийн хүчийг дөрвөн хэмжээстэй бичсэн тий. Тэгээд үйлчлэл бичсэн. Үйлчлэлээс хамгийн бага үйлчлийн зарчим ашиглаад ийм хөдөлгөөний тэгшлэг авч ирсэн байна.